Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч. Вүү. Видео стриминг үйлчилгээ тун удахгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч. Хаан банк. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч. Pepsi. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч. Pepero. Oh my goodness, it was so good, his teammate Dwight Howard. NBA Talk нэвтрүүлгийн 13 дахь удирлын 5 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Студиэс та бүхний танил 5 дахь дугаарыг хөтлөн явуулах болно. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Хаан банк, Mobcom, PACRAP, замун Pepero. За тэгээд Pepsi брэнд биднийг хэмжиж ажиллаж байгааг дуулахад таатай байна гэж. Үйл явдал өрнүүн гой үйл явдлуудаа ярих зүйл ихтэй 7 хоног байлаа. Яри да тий. Юунаас нэглэмээр. За юунаас чих вэ? Чи өөрийнхөөсөө эхлэв. Чи өөрийнхөө яг ярих гэсээс л. Би угаасаа LeBron-аас эхлэв. LeBron James NBA-ийн түүхэнд 30 багийн эсрэг triple double хийсэн цорын ганц тоглогч болсон гэж. Оксид үлдсэн байсан юм биш үү те. Тэгсэн чинь хоёр юуны Seattle-х сүүлийн жилд нь нэг ассист тутсан юм биш үү? Тэгээд хэрвээ тэрийг хийсэн бол аль дээр л дуусчих байсан юм бэ? Durant ихний жилд үү? Тэ. LeBron Оксид то Westbrook бас Оксид то. Westbrook гоч маяг хэсэг мэдээж triple double хийгээд энэ үлрээд баг 3-4 тоглоно шүү дээ. Тэгээд нэг хийж л гарна л да. Туулна тэгэл айлгуулж байгаа. Одоо хоёр хугацаанд байгаа шүү дээ. Тэгээд энэ хоёрын бичигдэх баг та одоо бодвол эсвэл Westbrook чадахгүй болов уу? Westbrook хийж өгөө. Хард нь галзуу шүү дээ. Тэр нь Westbrook хийхээ мэднэ л дээ. Манай чичээ тэрийг хийхгүй бол тэгээд Westbrook гэдэг нэр нь бодлооч шүү дээ. Чичээ гэдэг нэр нь бодлооч шүү дээ. За LeBron James-ийн карьер ингээд одоо түүхэнд байгаагүй өмнө гарч байгаагүй амжилтыг үзүүлсэн 7 хоног байсан бол Lakers мөн бүсийг тэргүүлсэн хэвээрээ явсан 7 хоног байлаа. Гэхдээ triple double-ийн тоогоор LeBron James өмнө хэний ч байгаагүй амжилтыг үзүүлсэн ч гэсэн triple double-ийн тоогоор бол тэм өндөр биш байгаа. Бас Westbrook-с 60 дээр төв юм чи тийм баг 60 56. За Jason гэдэг бол гүцэх байх. За Johnson дээр бол хэцүү байх. Johnson гэж бодчихоо. За Westbrook бол Robertson-ыг бол ер нь Westbrook-ийн NBA-ийн карьер ч одоо болоогүй шүү дээ. Гүцшээ. Ер нь бол Robertson гүцчих байх л гэж харагдаад байна л да. Дахиад 40 дөө. Авч. Westbrook бол энэ плей-офф хамаагүй л дээ. Гэхдээ л плей-оффыг тооцохгүй ч гэсэн хүрчил авах гэж байна. Энэ жилдээ нэг 160 болох гэж. Дахиад 20 triple double. Хэрвээ юу гэдгийг нөгөө стил блокийг тооцдог байсан бол гэвэл айгүй бол нөгөө Will Chamberlain гар турж ирсэн байж болох юм. Блок нь хараа дандаа хурж ирсэн байж болох. Нэрээ тоолдоггүйсэн шүү дээ. Блок стил тоолдоггүй шүү. 74 оноос шүү дээ.
Тэгэхээр яг тэрийг зүгээр хэрвээ бид яаж болно бодож л болно л доо. Тэгээ тэр үед бас блок хийснийг өөрөө авдаг шүү дээ. Тэрийг бас ребаунд гэж үздэг байсан байхгүй юу? Давхар. Тэгээ тэр үний ребаунд мөр нэмэгдэх гэж боломжтой байсан юм шиг. Тэгээ миний санахаар 1980 оноос эхлээд NBA-ийн аваргуудын DVD гарч ирсэн байдаг байхгүй. Тэгэхээр 80 оноос өмнөх энэ телевизийн тоглолт толгойн бичлэг гэдэг бас хоор юм шиг байна. Тийм шүү дээ. Тэгвэл Chamberlain 100 он авсан бичлэг байдаг шүү дээ. Радиогийнх очсон л байдаг. Тэгэхээр нэг статистик нэгсдгүүл шааж. Тэр нэг цаг уур нэг шуурхтай өдөр байсан ч лөө тэр нэг сэтгүүлч тэр нь тэгээд яг радиоор ганц мэдээлэл явуулсан. Сонирхолтой. За, LeBron James энэ өдрөл хамгаалтанд хүч хайж тоглож байгааг бол бажиж идэх үү? Жохо итгэхгүй. Харин чи зүгээс идэхгүй. Чиний чамд хамгаалтын тухай гэдэг ойлголт байхгүй юм чинь. LeBron үүнийг өөрөө тоглолтын дундор хэлсэн шүүгчд. Өнгөрсөн жилүүдэд намайг хамгаалтанд тоглолтгүйгээд их ярьсан битсэн уйсан баха. Энэ жил өөр жиштэй гэж энэ нөгөө шүүгчд хэлж байгаа байхгүй. Тэгээд яг урд сууж байгаа нэг нүрийн шугам дээр сууж байгаа үзэгч энийг нь биччихээ. Тэгээд нэлээд дэлгэрэнгүй. Энэ нэг идрептерийн нэг бас тоглолтын тайлбарын дундор яриа байжсэн. Тэг блок шот хийгүүт нь шүүгч алдаа үлээсэн л дээ. Тэгээд удаашуулсан бичлэг харсан чинь цэвэр блок хийсэн бэлээ. Тэгээ мань хүний авах та ирээ та нар намайг хамгаалахгүй гэж доо тэгээ намайг хамгаалах орлогын алдаа гарч ирж бодож байгаа бол энэ дөрчин л гэсэн мессеж өгөөд яг угсаа сошиалорч гисэн байгаа шүү дээ. Энэ өнгөрсөн өдрөөс ихтэй LeBron James хамгаалтанд сулгарсан гэдэг өөрөө ч мэдж байгаа. Сошиалорч хитэх ярьсан. Тэгээ энэ өдрөл яг тэр асуудал дахиад ярьсан. Тэгээ мань тэр мессежийг өөрчлөх гэж үзээд байна л да. Тэгээд ганцхан үйл явдал дээр энэ болоогүй олон нэр болж байгаа байх. Шүүгчтэй байнга л яриад явчихлаа байх л та. Манай хараа ял тэр яг гэж бодож яг энэ айгүй сайж гисэн энэ жил хамгаалтанд айгүй хичээл зүтгэл хайж байгаа байхгүй. Тэгээд дээрэс нэг яг LeBron James, Anthony Davis, Dwight Howard, Avery Bradley гэдэг нэг сайн туслагчид нар байгаа болохоор жоохон хүч хайхад өмнөхшгүй биш те. Өмнөх үлэршгүй биш. Жоохон хүч хайхад хамгаалтанд идэвхтэй байх болно. яг хажуулт нь Кузма гараад ирүүл яг бол Кузма гараад ирүүл тэгэл чи талбайд гарч чаар шил юм болно шүү дээ. Манай бажи талбайд гарч ирэхээр сүрдэг үстэй тийм ээ. Автоматар бол нөгөө LeBron юу бас муудах уу? Үгүй. Идрээ ингээд манай багийн эсрэг бажиг эсрэг тоглохоор яг ямар санагддаг вэ фрэнслэг дээр. Харагддаггүй шүү. Энэ чинь NBA топ Хий үзэгдэлтэй гэдэг. Зүгээр Кузма гарч ирэхээр тэгж л санагддаг тий. Гэхдээ LeBron 17 жилдээ тоглож байгаа болооч 17 жилийн дараа хамгаалтаа сайжруул. За мэдээж өөрийгөө одоо ингэж тунхаглаж байгаа 30 багийн эсрэг triple double хийсэн бол ердөө 2 дахь жилээсээ өөрийгөө дэлхийн нийтэд тунхаглаж байгаа нэг тоглогч өнгөрсөн 7 хоногт бүр тесрэрлээ галзуурлаа. аим шигтэй. Лука Дончич бараг 30 оноо дундчилж байна. Энэ чи өнөөдөр өглөөнийх нь хожил нь орсон мó ороогүй. Өмнө ороог байгаа. Өнөөдөр өглөөнийх ороод 33 болсон юм шүү. Өнөөдөр Джеймс Хардныг байхгүй болсон. 33 болсон шүү. Тийм зүгээр за боли хэдүүлээ тэгж өсрээд байгаа. Энэ хартаа LeBron James одоо бид нар King гэл одоо хүртэл King гэл байгаа шүү дээ. Гэтэл LeBron James-ийн 2 дахь жил, Luka Doncic-ийн 2 дахь жилийн ялгааг хардаа. Мэдээс агсан мөнгө хөөрчлөлтөд илүү хурдтай болсон. Гэхдээ Luka Doncic гэж тоглогч LeBron-оос хэд дахин илүү байгаа байхгүй бүх талаараа. Тэгээд LeBron шиг тийм атлетик бас биш шүү дээ. Өсөлтөй биш, тесрэлтэй биш. Европ. Тэгээд би энэ дээр нөгөө юу статистик хууж үзлээ л дээ, хайж үзлээ л дээ. Ер нь ямар NBA-ийн тоглогч нөгөө нэг 2 дахь жилдээ Лука шиг эсвэл Лукагаас илүү байсан юм бол гээд 2 хүний нэр гарч ирж байна. За магадгүй 3. Дандаа хуучныхан Will Chamberlain одоо бараг 38 он 26 самбар авдаг байсан. Абдул Жаббар бас тэрнтэй ойролцоо аим шиг үзүүл. Гэхдээ ассист байхгүй шүү дээ. Ассист бас нөр тоолдог байсан үү. Биш ассисттай. Стил блок нь байхгүй. Гэхдээ ассист нь бол тийм өндөр биш л дээ. Оскар Робертсон. Нөр трипл дабл үе шүү дээ. Тэгээд энэ гурваас бусд нь гүд Magic Johnson, Larry Bird те MJ, Kobe, LeBron тэгээд бүх шилдүүдийг харсан чинь ийм хоёр дахь шилдэг хүн байхгүй байсан тийм. Тэгэхээр эн чинь бүр амар онцгой юм болоод байна л да. А гэхдээ би зүгээр хөвдөө юу гэж бодсон бэ гэхээр Steven Smith хэлсэнтэй би бол нэлийн санал нэг байсан юу гэхээр мань хүн Harry Bird юм а гэж. Luka Doncic бол хоёр дахь LeBron биш. Магадгүй хоёр дахь Larry Bird. Ямар утгаараа Larry Bird-тэй харьцуулсан бэ гэхээр за арьсангны юм байгаа юм л да. Яа харахгүй те. Стил эн чинь бас хар хүмүүсийн спорт хэвээрэн шүү дээ. Тэгэхэд ийм цагаан залуу орж ирээд бүр ингэж нөгөө хоёр талд нөгөө ноёрхоод самбарт ноёрхох гэж хамгаалт ноёрхож байгаа л шүү шүү. Тэгээд ингэж гайхалтай үзүүлэлтийг үзүүлээд тэгээд Steven Smith-ийн хэлсэн дээр гоё жишээ нь юу юм бэлээ. Larry Bird анх орж ирэнгүүтээ
Magic Johnson-д дүгэлцсэн шүү дээ. Тэгээ Magic Johnson бол хар ирсэн тоглогч. Larry Bird бол цагаан ирсэн тоглогч. За brother гэж хоорондоо ярьдаг bro. Одоо манайх нар бол хамаа л гэсэн үг байхгүй юу? Хамаа гэж цагаан ирсэн тоглогчийг хар ирсэн тоглогч нөр хуудна гэдэг нь хүндлэл юм байна л да. Bro. Тэгэхээр Larry Bird-ийн хоёр төлөвлөөс эхлээд NBA-ийн хард тоглогчид бүгдээрээ bro болсон юм. Энэ бол ерөөсөө те бидний нэг юм байна. Энэ бол сакс тоглож чаддаг залуу юм байна. Гэдэг утгаараа нөгөө Larry Bird маш том тэр одоо стереотипыг эвдэж гарч ирж байсан. Лукаг бол энэ жил зөв яг нөгөө тэрэн дээр ойлцож харьцуулж байгаа юм байна. 18 настай Европоос орж ирсэн бацаа гэж харж ирсэн бол одоо бол бидний нэг энэ залуу бол ерөөсөө бүх байрал дээр яг тоглож чадах юм байна. Бас балж байгаа юм гэдэг утгаараа. Тэгээ статистик Larry Bird-өөс илүү байна. Яг удирдал дуусаад ямар нэг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ удирдлын эхлэл бол сайхан байгаа. Тэр ялангуяа удирдлын эхний 15 тоглолтод хийсэн triple double-аараа бүх цаг үеийн түүхэнд хоёрт оржсэн. Хоёрт орж байгаа. Эхний 16 тоглолтын дараах байдлаар 30-19 гээд Оскар Робертсон юм бэл. Удирдлын эхний 16 тоглолт. Тэгээ статаар бол Оскар гурван талт гурван статистик байгаа учраас яг дабл өөр олон гарч ирж л байгаа. Тэгтээ Лука Дончич. Тэгтээ бодлоо байсан. Одооны сагсан өмгөт шүү дээ. Тийм зинчмэр хэцүү ш. Бид нар Westbrook-ийн амжилтыг хангааж ирсэн бол Westbrook ч идэх жилдээ тэглээ. Эзэн туршлага супер болцсон өнөдөр балаа болж Ерөөсөө байсан. ингээд тоглолт үзэхээр айгүй амархан те би тийм хэцүү биш. Заал аваад байгаа ш. Тийм заал авч айгүй амархан ерөөсөө. Хараа Лука Дончич тэр одоо бүр ингээд маргах зүйл байхгүй болчихлоо л дээрээс нөө. Гойг наа чи ийм учраас ингэж байгаа юм аа. Лука дээр болохоор NBA-гийн бусад тоглогчдыг бодох юм бол мэрэгжлийн лигт те 4-5 жил тоглож жоод ирсэн гээд тайвшруулж болох л да. Одоо шалтгаан хэлж болно да. Гэхдээ хизээ Европ тоглож исэн тоглогч нараас ингэж NBA тэрэнгүүтээ те 2 жилийн дотор бүр бүх цаг үеийн түүхэнд байгаагүй амжилтуудыг хэн үзүүлж Европ тоглож ирсэн. Тим тоглож байхгүй шүү. Тэгэхээр бид нар Larry Bird 2 жиштэй, LeBron James 2 жишээс цоошин Luka Doncic гэдэг стил жанр, Luka гэдэг шин түүхийг харж байна л да. Gordon Dragic 2 жилийн өмнө хийсэн юм гарцсан л шүү дээ. Одоо яригдаад лээ. Одоо энэ залууг харж байгаараа би зүр амлалчий. Энэ залуу бүх цагийн түүнд хамгийн шилдэг Европ тоглогч болно. Вау. Тэгээ юунд орохоос өмнө те. Яг энэ орж ирж байгаа. Европын аваргаар их тэр үзсэн. Новицкийг гүйцэл гэсэн үг байна шүү дээ. Ер нь те. Ер нь бол ойлгомжтой л байна. Одоо одоогийн тоглож байгаа байдал. Тэгээ Лука Дончич ийм цагсан мөхт ингэж хурдан идэж чинь гэж энэ байдлаа алдна гэж бол байхгүй шүү дээ. Одоо энэ зогцсон мод нь шүү дээ. Плей-оффын туршлага нэмэгдэн. Бүрээс айчтай чанар дэш л нэг чинь. Та бэлтгэлээ игээд хэлэн үсрэлт нь айгүй бол дэшлэн чи өөрөө угаасаа амар үсэрч байгаа шүү. 20 тэгээ яг хэд хүний хэд үе идэж шүү 25 6 гээд тэр үдээр юу яана. Тэг нөө жилээр нь мотохоор 1963 оны туулаа жилдээ хэмжээ гэж нэг юм байсан. Энэ 99 оны туулаа шүү дээ. Энэ туулаанууд бүгд ядаргаатай байна. Күнгэрээ зогсохгүй ясаргаатай байна шүү дээ. Тийм байж магадгүй юм байна. Тэгээ өнөөдөр өглөө би Джеймс Хардентай хийж байгаа нөгөө дуэл тоглолтыг үзлээ. Тэгээд үнэхээр Харден илэрхсэн. Тийм илүү илэрхсэн бүр. Би өглөө боцоод амир юм хийсэн л дээ. Гэхдээ хамаагүй илүү ашигтай байгаа байхгүй. Тэгээд Даллас Мэвериксийн бүрэлдэхүүнийг танаас иргээ бодлоо. Хамаагүй бүрэлдэхүүнтэй л. За Борзингс Ослын хэмжээний Борзингс байгаа болцсон тийм. Дуайт Паул. Нөгөө нэг Нью-Йоркоос голгодод явсан нөгөө Тим Харден Жуниор ингээ гараад гарч байгаа. Тэгээд Фини Смит. Тийм, Хони Фини Смит гэдэг одоо хамаалагч залуу. Өнөөдөр Тим Харден гарч ирсэн. Тэгтээ бас байхгүй. JJ Barea-берт л season 89. Өнөөдөр season 89. Харден угаасаа л тийм шүү дээ. Шээ Тим Харден. Тим Харден арай сайн. 31 оноо. Гэхдээ энэ чинь гол Лукагаас бүх юм хэлж байгаа байхгүй. Лука эдгээр тоглож чадж гин, найруулж гин. Тэгэл яг нөгөө баяж хэрж гин гэдэг утгаараа LeBron-тэй их төстэй л харагдаж байгаа учраас хүмүүс LeBron-тэй харьцуулж байна. Баажгийн дөрөв яриадсан 33 оноо гэдэг чинь үстэй талбай дээр ашиглаж байгаа үр дүнтэй байдал байхгүй. Үр дүнтэй байдлаар 33 рейтэд хүржсэн тоглогч өмнө түүхэнд байхгүй. Will Chamberlain 31 байсан юм. 31.1. Тэгэхээр бид нар түүхэнд байгаагүй талбай дээр хамгийн үр нөлөөтэй тоглогчийн талаар яриад байна. Тэгэхээр ийм том үр нөлөөтэй тоглогч энэ жилийн MVP болж чадах уу? Болохгүй. Яагаад болохгүй? Багийн амжилтаас шалгамжлаа маш. Гэтэ би бол багийн амжилтыг одоо хэлээ. Westbrook 6 дугаар өрөнд тахтай MVP. Харин тийм тэгэл байна. Нэг юм байгаа даахгүй. Энэ эхний одооны 10 хэдэн тоглолт юм дээр харлаа шүү дээ. Энийг харахад бол Даллас ямар ч асуудалгүй плей-оффын баг болсон тодорхой болсон. Ер нь бол тэр бол би өөртөө 100% марж. Гэтэ хамаа тэрэн дээр одоо ингээд одоо өнөөдрийн байдлаар хэд тавьж байгаа вэ? За жоохон мэж өсөж байгаа хэрэг. 4-5 таваар явж байгаа шүү дээ. 4 дэсэн баг шүү. Тэгэхээр энэ ахад энийг нэг сүртэй алдаад авахааргүй л байлаа шүү дээ. Сүүлийн 5 тоглолт дараалал ялд байсан. За нэг хэдүүлэр нэг яригсан. Жеремилийн нэг орж ирээд ингээд Нью-Йорк Никсийг ингээд нэг чирээ явсан. Майк Тантер бид нар одоо яг ингээд Жеремилийн нуруунаас зүгд явж байна. Лука Дончичийн нуруунаас Даллас зүгд явж байгаа нь үнэлтэй. Хэр бодох вэ?
Одоо бодит болов. би бол Лука бодит Дончич үүсэх мөрөө. Лука Дончич угаасаа үүсэхгүй. Лука Дончич бодит юм байна. Аюул юм байна, ирээд юм байна. Гэхдээ Далсын 8 жилд бодит болоогүй. Дасын намжтыг би бол бодит чараад байна. Өнгөрсөн жилийн статистикийг харах юм бол Лука Дончич бол дандаа дабл гэдэг ассистент гэж санс нүдгүүлсэн шүү дээ. Нэг дээдлэн 7 ч юм уу. Яг нэг цөөхөн тоглолтын трипл даблсан. Тэгэл нэг дандаа 4 5-тай. Тэгмүүд өнгөрсөн жил Порзингс байгаагүй. Фини Смит тийм сайн байгаагүй. Хардский байсан. Тэг Новицкий. Донч өөрөө алсын дээ. Хамгаалт Танагийн хамгаалт ямар байна энэ жил гэсэн чинь өнгөрсөн жилийнхтэй харьцуулсан чинь өнгөрсөн жил ч хэцүү байсан шүү дээ. Новицкий байсан юм чинь гэдэг. Тэгэхээр энэ баг хэрвээ гэмтэл эртэлгүй байх юм бол энэ багийн амжилт ерөөсөө огт хий осон зүйл биш юм а гэдгийг л харуулдаг. Тэгээд дагаад Донч ассист нэмж ин гэхээр багийнх нь тос өөрт нь хамтрагчд байна гэсэн үг л. Хэрвээ Порзингс дахиад гэмтээд эсвэл Фини Смит Хардвейн дахиад гэмчих юм бол Донч ассистент тэгэл шууд дахиад огцон буурна л гэсэн үг. Сайн ингэсэн нөгөө Сет Кори тим алдаг байхгүй гараа гарч ирсэн шүү дээ. Сет бол ихтэй тим ашигтай байж чадаагүй. Яг одоо нэрэгт тоглолт нэг 4 оноо 2 оноо 3 дандаа тим багцсан. Өнөөдөр тим алдаг жуниор орсон дараа тим бол угаасаа ганцаараа хангалттай оноо авч чадах оноо түүхч тоглогч шүү дээ. Тэгээ Лукатай нөр нийлэхээр өнөөдөр л харлаа шүү дээ. Хьюстон яадаг гэсэн. Гэхдээ эн чинь юу шүү бааж нөгөө тим ард анхаасаа гараа байгаагүй шүү. Нөгөө тийм ер нь Эхлээд нөгөө Дилон Райт байсан. Дараа нь Сет одоо тим ард дандаа үзээд байгаа. Гэхдээ одоо эндээс харахад хамгийн ашигтай бол тим ард. Яг нь Лукагийн хажууд бол шиддэг хүн заавал байна. Гэхдээ Сет Кори чи шиддэг мөртлөө биер жижиг хүчээс хамгаалтан дээр шинэрж жоохон болчихдог байсан. Лука өөрөө point guard дээр гараад Кори shooting guard дээр барилдаа гарах биеэр. Сет ч угаасаа гарааны тоглогч юм сүүлийн биш байгаагүй. Яг сэлгэрээс гараад хамгийн ашигтай оноонуудыг авдаг тоглогч одоо яг зөв барилдаа орчиж байгаа. Гэхдээ яагаад ч юм би зүгээр одоо 12 сараас хойш он гараад ч юм уу тий багууд бүгд чангараад эхэлдэг шүү дээ. Би өрөндийн багуудыг чангарна гэж бодож байгаа. Портланд бас чангархал байгаа. Спurs очроо олоо чангархал байгаа. Тэгэхээр чангараад байна. Нөгөө плей-оффын байрал байх уу гэнэ. Эдгээр чинь цаашаа ихтэл дээрээс нь Лукаг бүгд илүү сайн мэддэг бол Лука дээр давхар хамгаалал очдөг болно. Одоо нөгөө Джеймс Харден очихгүй байна. Одоо очихгүй байгаа. Яг Харден дээр ирдэг хамгаалал Лука дээр очиод эхлэхээр энэ багийн жигэн чанар таниад л шүү дээ. Тэр нь Порзингс All-Star-ыг тоглох хүмүүс хамгаалалтай байна. Хүлэмжээр шатанд яваад хүлэмжээр чинь давхар хамгаалж очдөг болно. Одоо тухайн багийн давхар хамгаалч биш. Тухайн багийн хамгийн сайн Лукаг хамгаалдаг. Тэгээ давхар очдөг бол. MVP-ийн өрсөлдөөнд хамгийн залуугаар орж исэн тамирчдыг хэрэгэд нэг харах юм бол Тим Данкн 98 онд MVP-ийн өрсөлдөөнд 5 дугаар раунд орж ирсэн байна. 21 настай багтаа. LeBron James орж ирснийхээ дараа жил 2 жилийн дараа 2 дугаар раунд орж ирсэн юм байна. Kevin Durant мо 2 жилийн дараа 2 дугаар раунд орж ирсэн байна. Doncic энэ үлрэл 21 нас хүрэхээр байгаа. 2 сард. 2 сард шүү дээ. MVP-ийн өрсөлдөөнд орчод холоо гэж нэг асуулт дахиад тавигдах гэдэг юм л да. Тэгэх юм бол түүхэнд MVP-ийн өрсөлдөөнд хамгийн залуугаар орсон 4 тоглож болох юм байна. Энэ гурав аваагүй л байна л да тий. Уу яг эхний 5 дотор орсон гэдэг нь өөрөө тэр тоглогчийн хангалттай чадамжийг илтгэж байгаа. Лигийн хамгийн шилдэг 5 тоглогчийн нэг л. Тэгэхээр ерний сараар би аавна гэж итгэхгүй л байна л да. Альтурны асуултанд хариулахад л MVP-яга болж болов. Энэ жилдээ авахгүй. Энэ жилдээ сэтгүүлчтэй гэж өгдөг юм аа. Зөв шүү дээ. Америкээс сэтгүүлч чинь. Энэ жилд гэдэг. Байлгах тийм тий. За бай. Энэ зал олон жил байна гэж ингэж өгдөг байхгүй юу? Байлгах тийм. Чанарын жигдээс шалгадыг хөөсрөлд өгдөггүй энэ. За топ 10-ээр эхлэе да. Тэгээ. За. PACRAP топ 10 чи Бостныхоо ногоо нэгдэж. Лука Дончичийн топ 10 байгаа. Гэхдээ Европт Лука Дончичийн топ 10. Тэгэхээр 18 энэ чинь зүгээр нэг балцан орж ирээ бочнууд 18 настай Дончич. 18 настай магадгүй 17 настай Лука Дончич Европт NBA-д орж ирэхээс өмнө яаж галзуурч ирснийг топ 20-ыг тань үзэл харах болно. PACRAP топ 10. За 10 дугаар байранд Лукагийн үзүүлсэн ямар амжилт вэ? Реал Мадрид мэдээж тоглож ирсэн маань хүн. За асуудалгүй ороо тоглолтод орсон байна. 10 дугаар байранд. Ер нь угийн биер хүү. Хүүхд тухтай энэ чинь нэг тийм нөр тургаа байдаг шүү дээ. Порзингс ямар байлаа тэгэл нөгөө Ховицки ямар байлаа. Тийм ерөөсөө биш. 9 дугаар байранд их хүү. За баруудлаар орж байгаа солгоодлоор Жордны юу шиг л. Байглаа заяасан мэдрэмжтэй юм уу? Бөмбөгийг удирдах чадвар өндөр л дөө. 8 дугаар Лукагийн топ 10, Европ дахь топ 10. Ачаа сүүлийн жилд MVP болсон тий. Тэгсэн баг шүү. Тэгсэн. Финал юм. Финал юм. За энэ бол Араараа шалтад дамжуулаад тохиолчлаа да.
Мэдрэмж. 7 дугаар оронд дахиад саяны тоглолт байна да. Хурдан тоглолтыг хурдан шилжих юм уу? Самбраас өөрөө аваад Талбай талбай туулаад хамгийн хурдан байж таараад. чи hesitation тэгэл орчиж байна да. За 6 руу оръё. Паратер хайс стейс нуултан дээр энэ бол аим шиг дамжуулалт та нэрээ. Энэ дамжуулалт одоо тэгээд өгөөл байгаа да. Далст. Тэгээ гаргаж байгаа надад шийдвэрүүд нь аяга гоё таалагдаад байна. Өөрөө довтлох уу эсвэл хүндээ дамжуулах уу гэдэг тэр шийдвэрүүд нь аяга гоё. Тэгээ Лукагийн тоглолт ганцхан сул талтай юм байна шүү. Тэр нь ерөөсөө чөлөө шийдэлт. Чөлөө шийдэлтийг бол тийм сайн шийдэхгүй байгаа. Тэр бол засагдах халтай. Асуудал засагдчих юм. За энэ чи хамгаалтан дээр блок уу сайн. Йоо. Түүний айлын түүний. Шинэ одтой танилцж ин да хэлээднээс. Лука энэ тэр нэг блок хийхгүй байгаа тий. Тийм. Нэг өнгөрсөн жил нэг LeBron их Тэгсэн нэг. юу За заал авц. Салтаагаараа залаал. Үнэхээр хуурагдсан биш салтаа зааланд нь тэр өндөр төвөнд болгоч. Топ руу 3 дугаар өрөнд прессинг хамгаалттай эсрэг би өгөөд орчлоо. тоохгүй. Майкл Джордан нэг баруунаас гар солоо гарлуу ой. Янис нэг юм хийсэн дээ. Тэгсэн дээ. Янисыг ч гоё харагддаг юм билээ урт болохоор. Хамгийн Имсэлтэй харагддаг юм, имсэлдэггүй харагддаг юм байдаг. Үгүй яриад эндүү ба. Бөмбөгийн би шууд цэвэр орчих тий. Самбарт нь удахгүй. За топ 2 энэс амар юм байгаа мах та. За энэ бүр гоё юм. Нэг Айверсон. Тэгээд амжуул. Айверсон ч нэг Антонио Даниэлсийг нэг ингэж 2 удаа унгаддаг та. Юу гэсэн ч юм дээ нэр. Дахиад тэр тоглолтод юм уу да? Аа за. Ингээд харахаар тэгээ дагараас ямар зүг нэж авцсан юм бэ нэр тий. Дахиад блок хийчихв. Өөртөө нэгдүгээр өрөөний юм яваад байгаа юм уу? Эсвэл хоёрдугаар хоёрдугаар юм аа. ёо. Нэгдүгээр Хэ? Step back нь бол одоо бүр төгсөрч байгаа л доо. энэ ч байгаль. За энэ бүр хайлайт гараад эхэллээ. Тэгээ өөртөө нэг зай гарч байгаа тэр моментийн өөр аим сайн өдөрт юм байл л дээ. Тэрэн дээрээс тэр степ бак гэр гоё. За тэгээ хамгийн шилдэг нь би энийг сайн амар юм билээ. тийм. Зүгээр л. Яа. Үгүй самбарч орохгүй байгаа гол нь. Шууд ороо. Тэгээ хүн чинь баялаад орлож чарлаа гүйдэг шүү дээ тий. Мэдээд байгаа байхгүй. Чи тэний 10-18 байсан бол Тий. Айкон юм лээ. Европт бол тийм бүр ингээд Тэгэхээр айкон. домог болцсон Реал Мадрид бол. Тэгээ гол нь 20 хүрээгүй байна. 17-8 төгөлт ингээд явжсэн гэх бодлоо. Тийм учраас Tracy McGrady-ийн тоглогчийг одоо лигт байгаа хамгийн шилдэг холбоонд тоглогч гэж тодорхойлсон баг. Тийм. Тэгээд одоо энэ дээр чинь нөгөө харьцуултууд ингээд эхлээд ирэнгүүт ер нь бол ямар дүгнэлтэнд үрж болох вэ гэхээр за нэгдүгüүрт нөгөө LeBron James шиг олон талтай тоглолт байна. Magic Johnson шиг мэдээж ассист өгж гин тий. Jordan шиг оноо авч гин, Jordan Kobe шиг оноо авч гин. Самбарс мөнгө. Холын зэ шидэлтний step шиг шидэж гин. За тэр самбар мамбар нэг эдэр дээр нэмгээд ихлээр эн чинь бүр юм одоо 10 жилдээ нэг заяа тоглож хийж ярьдаг бол магадгүй Лукаг бүр 20 30 жилдээ нэг заяа тоглож үгүй юу яриад эхэлжлээ. Тэгээ энэ бүгд яг үндэ хөөсрөл юм шиг харагдахгүй байл та тоглолтоос тоглолтод. Одоо дахиад 15 тоглолтын дараа бид нар дахиад харъя. Саяны статистик ойрхон юм яриа байгаа. Трипл даблда ойртонд өгсөн байж байвал дээрээс нь дадан сайн амжилт явж байвал Лукатай ярих юм алга. Тэгээд 2K дээр 93 рейтингтэй болсон байгаа. Тэгээд дээдлэлт нь ганцхан степ л 95 рейтинг. Russell Westbrook 88 гэж боддоо. Over рейтинг нь 93. Лука 93. 93. Ой.
Топ 10 тоглогчдын нэгт орсон байгаа Лука. Оо ёо. Батан тоглогчдоос бол идэх гэдэг хоёр тавьж байгаа гэсэн. Хоёр явж байгаа. Стефи харлаа. Тэгээ Стефен дээр л гэсэн үг л дээ. Одоо Стефен. Одоо Стефи Стефи. Байрлалтай нэгт байгаа гэсэн. NBA Talk 5 дахь дугаарыг хүрээд хэсэг завсарлаж байна. Хэдэн орны дараа бид эргэж ирэхдээ full lifestyle-ыг хүргэх болно. Хожирт бөмбөлөгтэй танийг сэргээн. Нүдэнд тижээлөгч нүдний ядаргааг тайлна. Нөхөр дурал хуваалц пиперо 99 гигабайт дататай урьдчилсан төлбөрт шинэ дугаарууд худалдан гарлаа. Mobico. Pepsi Love Sport. Монгол улсад 600 мянга гаруй хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Тэдний 46% нь цэвэр усны хангамжгүй байна. Хайраа цэнэглэлийн картын худалдан авалтын 10% нь цэвэр усны хангамжгүй сургуулиудад ус цэвэршүүлэгч түгээхэд зарт суулгадана. Хүүхэд бүрт цэвэр ус төсөл Mobicom. More. Хамбанк. Хожирт бөмбөлөгтэй танийг сэргээн. Хүүхдүүдээ 10 стикер цуглуулад Том Синобико 20% хямдруулж аваарай. Нэвтрүүлэгтээ эргээд автаа морил видео стриминг үйлчилгээ та бүхэн туу удахгүй хүрэх болно. Ингээд Woo Lifestyle-ыг та бүхэндээ өргөж байна. Woo Lifestyle. За ингээд та бүхэндээ NBA-ийн карьерийг өндөрлүүлээд байгаа энэ тоглогчийн талаар тэр тоглогч маань шинэ одоо тоглогчтой одоо жишээлбэл нэг Nike давхар Jordan гаргасан шиг Leaning-гээс тусдаа Wade-ийн одоо Way of Wade гэдэг нэртэй шинэ лайныг үүсгэж байгаа. Тэгээ Wade маань өөрөө зодог тайлсан учраас одоо өөрийнхөө Way of Wade гэдэг нэртэй энэ пүүзэн дээрээ шинэ одоо тоглогчтой нүүр царайд одоо гэрээ байгуулсан байгаа. Тэр нь хамгийн ихний тоглогч нь бол Golden State Warriors багийн тоглогч D'Angelo Russell-тай гэрээ хийж байгаа юм байна. Тэгэхээр мэдээж хятадд бол одоо шинэ Jordan үүсэж байна л гэсэн утгатай байна. Тэгээд Wade man болохоор одоо Way of Wade гэдэг 7 төрлийн пүүз гаргасныхаа дараагаар ийхүү одоо хамгийн анхныхаа тамирчинтай гэрээгээ хэлээ. Дээрээс нь бас Way of Wade гэдэг гэрээт пүүзэн дээрээ Rick Ross гэдэг рэпертэй хамгийн анхны артистийн гэрээгээ бас байгуулад энэ оны одоо намар одоо дараа он гэхэд одоо пүүзийг танилцуулнаа гэж одоо хэлсэн байна да. Тэгэхээр хятадд одоо дараагийн Jordan брэнд үүслээл гэж мэдээлэл хийлээ дээ. Хятадын өөрсдийнх нь Jordan гэсэн. Jordan гэснээс Jordan нэг нэрээ ингээд хувьцаагаар болгоцсон юм шиг өмсдөг юм л шүү дээ. Бүр ингээд 10 хүнд түүнийг нь хятадд тэр Jordan-ыг бүр найдвартай юм. За өрнөд багуудын амжилтыг харъя. Өрнөдөд нэг багийг бид онцолж ярих гэж байгаа. Тэгээд ямар учраас онцолж ярих гэж байгаа гэдгийг эхлээд онцолж харуулнаа. За Lakers 14-2-оор тэргээс хിവэр Denver Nuggets 2-2-оор явж байгаа бол Clippers 3-лоо орж ирсэн. Даас дөрвж явж байна. Өндөр Хьюстоныг хожоод Даллас 4 рүү. Тийм. Хьюстон доош 6-аар, Юта болсон. Өнөөдөр хожигдож доош явсан байна. За тэгээд Portland 13-т 14-т өнгөрсөн 7 хоногт 13-т явжсэн санагдав. San Antonio Spurs 11-т 6-11 амжилттайгаар Авилийн харанг бодитоор дилдэж эхэлсэн ба. Тэгээд
нэгт доороос нэгт Golden State Warriors. Тэр багийн фэнүүд хайцсан юм бол gaaj. Энд сууж лээ шүү дээ. Дэмжиж байснууд нь байна. Дэмжил байж л энэ сунд ингээд дэмжил. Зүр сакс үсгээ болцсон юм шүү. Зүрх сэтгэлдээ дэмжилтэй. Зүрх сэтгэлдээ дэмжил байж. Энэ жилдээ сакс үсгээ болцсон юм байна. Хурдан тоглогчд маань ирүүл болоосоо гэж сууж лээ. Яг. За Golden State Warriors бол яг одоо нэг шалтгаантай гэмтэл гэдэг асар том дийлдэшгүй байгалийн давдшгүй хүчин зүйлтэй. Харин гэмтэл бэртлээс холуур байгаа мөртлөөс нэг уналтанд ороод байгаа баг нь San Antonio Spurs юм. Greg Popovich-ийн удирдлаганд 22 удирдал дараалан плей-оффт орж ирсэн энэ баг маань анх удаа Popovich-ийн удирдлаганд 8 дараалсан хожигдол. 8 дараалсан хожигдол. Уг нь 6-3 амжилттай явж ирсэн юм биш үү? Тийм. Биш 5-3. 5-3 явж байгаа 8 дараалж хожигдсон. Сүүлд нэг батсан л. Тэгээ юу гэсэн юм бэ? Popovich-ийн баг 8 дараалж хожигдж байгааг бид нэр анх удаа харж мэдэхгүй байл гэсэн. Бүрэлдэхүүн тийм гимтэлтэй бэртэл байхгүй. Бас муу бүрэлдэхүүн биш. Байна бүгд. За энэ юунаас болов? Гэхдээ энийг манайч мэдэхгүй юм бэлээ. Америкийн аналистууд ч тайлбарлаж байна. Popovich өөрөө ч мэдэхгүй байна. Гэхдээ чадахгүй байлээ. Стивен Смит чадахгүй байлээ. Хеллермин чадахгүй байлээ. Скори Пиппен бүр ингээ ангаагаад гайхаад байлээ. Тимак бүр юу ч хэлээгүй. Гэхдээ нэрээ бүр ингээ Одлохгүй гэсэн үг тийм. Тэгээ багуудыг харалт. Харин тийм. Хамгийн амар. Orlando Magic Wizards хоёр дотор нэг төр явж байгаа шээ. Тэгээ Wolves ч бас сайн биш сайн. Grizzlies үү? Memphis үү? Grizzlies муу. За Boston-ыг ойлгож болж байна. За Portland одоо бас хэцүү байгаа шүү дээ. Хэцүү. Тэгэд хожигдсон. Энд бол сайн баг л Sixers юу хэлэх вэ? Sixers Boston хоёр л байгаа байхгүй яг үнэндээ. Гэхдээ наад чинь нэг муу багтаа мууд бол сайн багтаа сайн тоглолцдог шүү дээ. Тэгээд энэ тоглолтуудын ихэнхтэн DeMar DeRozan бүр балалсан шүү дээ тоглоом дээр. Тэгэхээр дандаа төгсөл хожигдод байна. Тийм. Тоглолтын төсөл. DeMar DeRozan бүр бас хүн шиг болж байгаа байхгүй юу? Зарим дээр нь алдарч хүртэл дабл хийсэн байгаа юм биш. Тэгсэн мөртлөө ингээ хожигдод бүр ингээ ямар ч тийм тайлбар. Тэгсэн нэг тайлбар хэлж байгаа юм л да. Юу гэсэн чинь магадгүй одоо арга барил хоцрогдож байна удаа гэж. Гинт одоо нэг шиддэг сагсан өмгийн арга барил руу ингээ small basketball руу их орсон шүү дээ. Тэгээ одоо энэ нэгэд нөгөө Greg Popovich нэг юм тоглогчтойгоо шийтгэж ингээд нөгөө тоглолтын юм болохгүй аюу хурдан солилцоо хийдэг. Нэг үдсэн тавтар удаан явдаггүй те. Тэр мөрөлөөгөө ордог тэр нь аюу болохгүй байгаа юм болоо даа л гэсэн тайлбар л хэлчихлээ. Өөр дөө. Та нар тайлбар хэл. Санал нэгтэй ажиллагаад бол Popovich бас энэ жил дэлхийн аварга дээр нэг жоохон фейлдсэн байгаа даа шүү дээ. За яг гэхдээ зүгээр тэр өнцгөөс хайхгүй бол нөгөө талаас юу гэхээр би буруутны хамгаалтаас нь хайж үзсэн байна. Уусал тийм. Гас хамгаалт. Хамгаалтаас нь хайж үзсэн чинь нэг хоёр сонирхолтой тоо гарчсан юм. Тэрний юу гэхээр Алдрижийг талбай дээр гойд баг нь 100 довтлогоонд хасах 7 хоногтой байгаа гинэ. DeMar DeRozan-ыг байгаа үед хасах 9 хоногтой байгаа. Энэ хоёр довтлогоон дээр бол яг үнэндээ хийдгийг хийж байгаа. 20 оноо авч байгаа, 18 оноо дундчилж байгаа. Гэхдээ энэ хоёрыг талбай дээр байхад баг нь дандаа хасах оноотой байдаг. Тэрээс шалтгаан цэвэр. Шалтгаан ерөөсөө энэ хоёр байна. Тэгээ зэрэг үйл хасгаран зураг гэсэн үг. Тэгээд юу нэг 8 тоглолтын хинхийг ороо үзсэн миний хувьд. Тэгээд сүүлийн сая хождог тоглолт тэрний өмнөх тоглолтын дээр ганц өөрчлөлт 8 тоглолтоос 7 тоглолт яг нэг хэврээсээ 8 дахь тоглолтын дээрээсээ өөрчлөсөн парамисыг гараад ирсэн. Мөр ямар ч өөрчлөлт хийгээгүй Popovich. Тэгэл байгаа тоглолттой минут нь одоо хин Dejounte Murray нөө Derek White хоёр нас тогтмол тоглохгүй байна. Өөр юм уу л яа. Тийм, яг л нэг load management байгаад минут хязгаарлалт. Тэр хоёр талбай дээр хамтдаа 7 минут хамт байсан. Тэг хамгийн сонирхолтой юм зүгээр л оноо ингэж явж сая тэр 8 дараалж хожигдсан дээр нэг 2 юм 3 тоглолтын дээр л 10-аас дээш оноо хожигдсан. Тэгээд дандаа нэг 10 дотор нэг 6 7 оноо. Яг 4-р үед л төгсөл хийж чадахгүй. Тэгэл тэр нь би бол зүгээр тэрийг шууд цэвэр хоёртой холбоод Клач биш байх гэсэн үг. Юусо клач биш. Тэгэд яг хийцтэй мөчөд холын шилт хийх ёстой байхад бөмбөг DeRozan байгаа үед DeRozan чи энэ үйлрэл гэснээс хойш нэг л удаа 3-аас исэн биш үү? Үйлрэл гэснээс хойш. Сая хоёр тоглолтын өмнө тийм статус гарсан. Тэгэхээр DeRozan бүр шитгэ байсан байна. 3-аас бүр шитгэ болчихсон. Тэгээд багийн лидер хамгийн их бөмбөг эзэмшигчтэй үнгээд багийнх нь бөмбөг өгч нөөх нь яг нэг 2-3 жилийн өмнөх бөмбөг залдаг хаардан шиг л юм болчих. Миний бодлоор зөвөр DeRozan Алдрич хоёрын тоглолтын арга барил нь хоцрогдсон. Зөвхөн дундын зайн товтлогоноос ерөнхийдөө их оноо авдаг. Дээрээс нь Popovich нөгөө шийтгэдэг тоглолцоод гэж байна шүү дээ. Spurs одоо хүртэл яг зөв ротейшн олж чадахгүй л байгаа. Миний бодлоор. Тэгээ Dejounte Murray, Derek White хоёр одоо 7 минутыг ерөнхийдөө талбай дээр хамтдаа өнгөрүүлсэн. Green Form самаг бол минут болж байгаа шүү дээ. Тэгээд нэг руки залууд бас одоо 16.7 минутыг
айгүй хөгж байгаа. Тэгээд зарим тоглогчдыг ерөөсөө бас ашиглахгүй байгаа. Гэт иймэрхүү юмнууд л ажиллах. Гол нь зөвхөн миний бодлоор багийн хоёр лидер одоогийн сагсан мөмөг жоо хозрогдсон байгаа юм шиг л харагдаж байна миний бодлоор. Бас Алдричийн асуус нийлээ явж байна л да. Алдрич одоо нөгөө нэг юу байхгүй юу? Хинзаа урахгүй юу? Яг нөгөө шахдаг, нуруугаараа шахад тоглодог. Тэгээд хамгаалтын зарим шиддэг, хамгаалтын удаа нөгөө PF-үүдийн хүлээдэг. Тэгэхэд нөгөө талд тэр нөгөө хин биш Пол Милсап шиддэг болсон шүү дээ. Гураа шиддэг болж иж марих ажилтаа байхгүй юм бид. Тэгээд Алдрич одоо л 3-1 яг шиддэг. Тийм үлбэрч байх. Дөө нь Алдрич нэг хэсэг шиддэг байсан. Тийм сонин. Сүүлийн үед болчихсон. Харин тийм сүүлийн тэгээд Пиолтийн нэг сүртэй санаа зовхгүй л байна л да. Яг хүнийг ингээл 88 хожжол эргээл хожжол нэг юм. Би бол энэ дээр ингэж бодож байна. Spurs-ийн DeRozan, LaMarcus Aldridge хоёртой хийх тоглолтын тоо ер нь бол хоногнд дуусч байгаа л гэж байна. Энэ удирлаар дуусах уу? Энэ удирал биш бүр энэ солилцооны зохиол. Угаасаа тэгээд гол нь одоо энэ хоёрыг хийж авах. Архи авах байл. Роллыг шум бол гарцсан явж байсан шүү дээ. Орлондоо мэж санаж. Зөв яг уу LaMarcus Aldridge-ийг Boston Celtics дээр ярьж байгаа юм бэ лээ. Яг л манай Boston ч буцаагаад юу гохгүй гэсэн чинь Gordon-ы урд биш Gordon-ы урд Marcus Smart хоёр өгөхгүй. Бид нар угаасаа LaMarcus Aldridge-ийг авахын тулд заавал нэг wingman-аар солих байхгүй. Jaylen Brown юм уу? Hayward юм уу? Aldridge-ийг авахын тулд бид нэр Brown юм уу? Hayward юм уу? Ялтаа мэрэг төрөг үтсээ. Тэг мэрэг төрөг хийсэн чинь яг 8 тоглолтын дараа зогсно гэсэн. Маргааш тэл Lakers-тэй тоглох юм билий. Зогссон шүү дээ. Гэхдээ 8 дараалж хожигдсон. Зогссон. Өчигдөр л Оо тэгвэл. Юу ч хөдөө байсан шүү дээ. За цааш явцгаа. Самар. Нэг ийм өөрчлөлт удахгүй гарч магадгүй. Нөгөө Portland гараанд даргаад Price-ийг суулгаж магадгүй. Би сэнийг юм хэлгээд мартаадсан чинь defensive rating буюу хамгаалтан дотор багийнхаа баг дотор хамгийн үр дүнтэй байдлаараа Jamal Murray нэгт биш ээ. DeJounte Murray нэгт. Хоёрт White. DeMar DeRozan хэдтэй байна гэж 9-т баг дотор шүү дээ. Тэгтэл хамгийн их минут тоглож байгаа хоёр нь LaMarcus Aldridge, DeRozan хоёр. Aldridge 5-т байлаа. DeRozan 9-т байлаа. Тэгэхээр чи энэ хоёр дээр бүх бөмбөг дамж чинь энэ хоёроор бүх зүйл явж байгаа гэсэн. Энэ хоёр нь хамгийн муу хамгаалагч нар нь байна гэхээр Spurs-ийн хамгаалт өрөө болох. Тэгэхээр энэ хоёроос салах нь өөрөө Spurs-ийн нэг хоёрт байгаа хоёр тоглогч хамтдаа тоглохгүй байгаа тийм талбай тийм. Тэр нь л болж байна. Тэгээ Jakob Poeltl бас нэлээд үр дүнтэй л хамгаалтан дээр. Тэгэхээр Jakob Poeltl-ыг талбар дээр тийм тоглох дундаж байгаа юу? Poeltl 15 Тэгээ яг одоо тэнэг хэлдэг шиг ротейшн зөв суурлахгүй яг 22 жилийн суурлал зогсоход бод байдал бүр аюул нүүлсэн байна тийм. Гэхдээ би ингэж хараад байгаа шүү дээ. Энэ үлрэлд угаасаа Spurs мяарад Greg Popovich ажиллаа өгөөд харин тэгээд хин нөгөө нэг те Beckham-ын тэргүүтээ одоо энэ туслахууд нь үргэлжлүүлж ажлыг аваад NBA түүх бичигдээд ингээ San Antonio Spurs цоо шинэ 90 үедээ орох юм болов уу гэж хараад байна. Ер нь тийм үйл явдал болох айгүй ойрлох юм байна. Одоо энэ асуудал дахиад 10 тоглолтын дараа шийдэгдэхгүй бол Popovich гэрэж юу вэ? Popovich гэрээгээ сунгацсан баг. Дахиад 2 жилээр 3 сар сунгацсан. Тэгтээ эн чинь Popovich чинь тэгээд муу багтаа удаан байх сонирхол байхгүй болох тэр үнд бол өөрийнхөө карьерийг ботсон ч тэр дээрээс нь болохгүй байгаа юм дээр цааш шууд өөрөө одоо юу гэдэг болигээд хэлчих чадах тийм мундаг юм шүү дээ. Popovich угаасаа банкныг болно гэж яхад одоо бийцсэн болно доо. Төгчөөс ярьж шүү дээ. Тэр нь нөгөө гурав нь ингээд болцсон тэгээд манай дотроо ерөөхдөө болцсон л байгаа. Тий. За за би Popovich тэр Popovich биднээс наадчлаа гэж магадгүй шүү дээ. Албаар ингэж унгааж байгаа юм өөрөө за би энэ чадахгүй мэн бол. Тэгвэл багын сайн байгаа нөхцөл өөрөө болохоор тэр олон фэн бейс одоо тэр бүх дэмжигч нь дэлхийн сагсан мөмөг тэр чигээрээ юм бол сонир байдал дор. Би их тохиолдолд итгэхгүй л юм. Энэ яг энэ зүр саяных зүр төр зүрэл зэн үнэ. Чи юмыг угаасаа аяа удаа хүлээж авах л та тийм. Гөө угаасаа бүх төрлөөс маньхан өөрийгөө хизээч бид нар 20 жилийн зүгээр спортын одоо нөгөө нэг хэрвээ яаж чигээр плей-офф болчихвол тэр би таансан гэсэн. дуус угаасаа дөрөвдөө биш. Та нарын яг За цааш. байж та нарын юм сонсоо. Хөөрхөө ярьж байж. Өөр нэг баларч яваа багийн чар бид яг тэр нь бол хөөрхөө ярьж байна. Хөөрхөө яриад байна байж. Та нарын хөөрхөө дуусаа ямар үгүй хөөрхий яриад байна л да. Гэтэ итгэхгүй байна л. Portland. Carmelo Anthony Portland дээр 3 тоглолтод орсон байдгийг. Сайжирд байгаа юм шүү уулын. 3 гогоос. Хасхныг нэмэх үү. Нэр үнэхээр сайжирч байгаа. Нэр шүү. Хамгаалал сайжирсан. Нэр. Энэ яг юм хамгаалал сайжирч шүү дээ. Инээлэлтэй зүгээр худлаа гэж энийг амар имзэлээд хаяа. Яг тэгт гоё шүү дээ. Гэхдээ эхний тоглолтод 20 20 ч нэслээ талбай дээр 21 минут байсан шүү дээ. 20 ч билүү.
Минутанд хасах нэг оноотой байсан. Тэгээд бид нар Мелог үзэх сайхан байна шүү дээ яг хөр. За зөв энэ нэг тийм айхтар зөв хамт гарсан хүмүүсийнх нь л өөрсөлт байсан баг та. Лидер сүүлийнх дээр нь байсан. Нэмэх дээр Тэрнээс Мело энэ ганцаар хамгаалаа. тэгээд хамгийн амар Мелодо шууд хоёр дахь тоглолтын дараа Мелодо шууд гэрээгээ баталгаад тоглогдсон шүү. Тийм үү? Тий. Тэгээд Кэрмэл Антоны гэрээ баталгаад. Тэнгүүд 3 дахь тоглолтод шууд Кливленд таажигдчих шүү. Ливерпул. Тэнгүүд харамсан л баг. Тоо яа ирчээдэр гарч чиг. За гэтээ яг бай. 3 тоглолт шүү. Мелог анхаа сайхан Сайхан байна. байсан. Яг хөтэй гоё шүү дээ. Тэгээ Мело эсрэг байхаа нөгөө төвүүдийг хамгаалж байгаа. Тий. Хамгийн удаанууд гэсэн үг шүү дээ. Бус дээр гүйцэхгүй байхгүй. Өөрөө мэдж байгаа тэрийг. Би энэ таймыг яг үзсэн чи энэ дээр Оросын үзэх юм бол Мело өргөд ирчих гэж бодохоор. Үгүй. Алдснуудыг үзэхээр Мело иргэд ирчих жоохгүй бас. энэ чинь Мело штэ гэх. Хоёр талаараа байхгүй наа чи. 3 дахь үед бол Мело сайн тоглосон дээ энэ дэр чинь. Гэтэ яг Мелог Ахаа Мелоны энэ зэргийг хийх байлгүй дээ. Угаасаа яаж ч муудсан гэсэн. 15 оноо Яаж ч муудсан гэсэн. Галгатаа зөрүүлээд 20 оноо алдчихнаа гэх. 15 оноо бол ядадахаар 5 оноо хожтолох юм байна. Яг хамгийн ихний тоглолтондоо гараанд гарсан тэгэл ингээл нэг зүгээр харж байгаагаар яг хүлэн зөвшөөрсөн нөгөө Dwight Howard-ийн нөхцөл байдлаас бол өөрийгөө харахгүй л шүү. Би одоо эргээд ирсэн гэдэг утгаар тэр нэг дохох гээд оролдоод байгаа нэг постэр их гэл үзээд байгаа шүү. Батлах гээд байгаа зүгээр. Тэгээд өөрийгөө батлах гээд байгаа. самар зүрхтэй ингэж байгаа өрхий. Бөмбөг он шүү дээ тий. Аа би авч гэж ойлж авч байгаа. Би чи угаасаа дийтэй. Тий. Бөг өмнө арайч бүр одоо бүр амар гэж байгаа. Яг талаар явахдаа менежер стартап бичүүлэх гэдэг шүү дээ. Бас ингэж анхичаад шүү дээ гэдэг. Мэл одоо за харж байгаа миний за харж байгаа би ингээ ирчлээ би гэдгээл хэвэндээ л. Тэгсэн чи одоо ихэнх анализ бүгд хэлж байгаа байхгүй. Dwight Howard-ын замаар явах хэрэгтэй мэл. Тэрийг л хүлээн зөвшөөрөх айтаан дуусах гэж. Хиний замаар Dwight Howard. зөв биз дээ. Dwight Howard-ын зам. Dwight Howard бол би гараанд гарах хэрэгтэй. Би од ингэхгүй шүү дээ. Өөрөөсөө багаар Тэрлийн дугаар ойлт. Хаал хэмжиж чинь багаар дэмжин. Олдсон минутандаа хийх хэрэгтэй байгаа юм. Тэгэл Одоо одоо Френч лиг чинь шинэ үйлрэл яг болоо драфт их болоо. тэгш. та 3 5. Френч лигийн Энэ багийн дөрөвдөө нэг их үйлрлийн багийн алхсантай зүйлээ баажиг хинж битгий аваад жилийн дараа яаж иргэж ирэхээр харцсан. Хүшиг болоод Хүсэг болж игаагүй. Dwight Howard-ийн заваар ирэх нү, Мелогийн заваар ирэх нү. Мелого л доошоо самсаад ирсэн. Бомдж момцсон. зохион байгуулалтаар бандчихгүй гэж хэл. За Портленд яагаад хожигдоод байна хүмүүсээ? Портленд. Портленд дээр үнэхээр хасаа уйцаадаг яваад зөнөр шүү. Лилер би ингэж бодсон. За Мелогийн байгаа. Мелогийн эргэж ирсэн дээр нь Лилерд хоёр тоглолтын дээр байсангүй жоохон онцгой юм да. Мелог харлаж өгсөн. Мело ирээд Лилерд ирээд Кливленд хожигдчих. Кливленд яг одоо би нүүл өрөлснээс хойш тоглолтыг нь үзег байна л да. Хин тоглож байгааг ч мартчихчих. Кливленд болж тоглолтын үзүү. Харин тийм Үзсэн шүү дээ. Үзсэн юу? Сайн Кевло байхгүй тоглолт шүү. Кевло байгаа. Лэри Найс Жуниор гараанд гарсан шүү. Тэгвэл хамгаалт сайн байж л та. Лав бахаар хамгаалт Тэгээд Портленд чинь асуудал нь яг л Спурстай адилхан хамгаалт. Хамгаалт байхгүй. Ямар ч хамгаалт байхгүй. А угаасаа бид нар мэдээж ССЖ Макколм лидерд хоёр бол довтлоонцын хоёр хамгаалт нь муу хоёр угаасаа мэдж байгаа. Тэгээд дээрэс нь SF-ийн байрал дээр нь хүү тэгээд бүр хамгаалдаггүй гарч байгаа. За Whiteside байх юм бол төв бас хамгаалдах болно. Блоклын ихээс биш өөр юм байна. Тэгээ Whiteside-ийн хажууд Мэл орчиж байгаа. Тэгээд Carmelo Anthony-гийн дөрөвдөр гараад ирж Ингээд тэнгуү чинь таван хамгаалдаг үндэл бод байна. тэнгуү чинь өдрийнх нь хүн харагддаггүй шүү дээ. Нөгөө багт бүр хоо усна байна шүү дээ. Тэгээ харин Cleveland-ийн Sexton Maxton чи идэж угаад байгаа юм дээ. За. Тэгээд тэгтээ одоо бод байдлын шүү дээ. Нэр Portland бод байдал ярьж байгаа шүү дээ. Portland Spurs өрийн үйлрэл плей-оффыг өнчих юм болоо гайхааргүй л байна. Хамгаалтаас нөхөд MV пост байсан. Шууд цочож байна. За MV пост энэ 7 хоногт цахим ертөнцөөр сонирхолтой сувигдсан 5 постыг тавхан дүргье. MVP. Дараагийн нөрөөс спонсортой болж байгаа. Дэнс Родноос 7 төгс дараалал 19 самбар авсан анхны төгсөнд Клинт Капелла боллоо гэж манай бат хүүгийн алд ичээ. Стон алдаад ихнийг мэдж байгаа чинь Родноны хажуугаас 19 самбар авна гэж бас.
үнийг уншиж байгаа ч тэр гол нэг коно дарахаас өмнө уншиж яа. Гэс оруулчаа дараах ажиллаа. Родман нас Рот нэж үү тэ үнэлтэй баг. За энийг чимээг өнгөрөө яа. Өтөч байсан амгаах болгонд Хьюстны ферет рүү атаклаад байхгүй тийм. Хомер Симпсон. Ми болсон. Тэр пост оруулаад хэлэхүүг нь дахиад хэлий танаа баг. Чимээг өнгөрөө гэдэг болсон. Яа, баясагийн хараад боллоо нэ. Джейсон Тейтум, Пол Жорж унууж байгаа нэмэлт цагт орсон шийдтийг амжилттай олголоо гэсэн чинь. Авраг яриад үсэн LA Clippers Los Angeles Lakers хэцүү штэ бас л үзэн штэ гэсэн чинь танаа босс нь TVгээр л үзнэ окей. Зүгээр чанжи тэгнэ. Манай хүн бас зав болж гэлж шүү те. Бүрийн дүр арай л авираа. Энэ хүний хичээл зүтгэл надад их таалагдсан. Тэг гэрийн NBA-ийн суперодууд яг хэдийг олдог вэ гэж. Энэ үлээд хамгийн их цалин авч байгаа Стефен Кори 40 сая долларыг авдаг бол юунесээ гурван талт гэрээ, улсын такс, мужийн такс, төлөөлөгчийн хувь гэдэг ингэж хас нэмсээр байгаад 40 сая доллараас гар дээр 18 сая доллар авдаг. Ингээд энэ мэдээллийг бүгдийг нь задлаад утсан. Энэ залуугийн над үнхээр таалагдсан. Яг энэ тохиол бид нар ингэ задлж ирсэн. Задлж дээ. Тэгээ энэ залуу шууд би юу болгосон? Группийнхаа модератор зохицуулагч болсон байна. Модератор болсон. Энэ өстой гой мэдээлэл оруулсан байлаа. Үлзэн өргөзлөө цаашдаа юмхүү мэдээлэл. Ийм л амир байхгүй юу? Амар энэ тийм Америкт байгаа тийм. Мужийн такс хамгийн. Тийм учраас нөгөө Техасын багууд чинь нөгөө мужийн такс төлдөггүй байхгүй юу? Тийм бас юунд Майами тустай. Майами тустай. Тэр чинь баг байдаг. Тийм учраас тэр багууд хүмүүс ч дуртай. амар гэрээ харагдаад идэг хэрнээ тийм. Үгүй шүү. За 40-д 18 авч. энэ 7 хоногийн MV постын дараагийн пост нь дахиад нэг хүн орсон байгаа гэж. Бааж юу? Би биш үстэй. Одоо ялтанд ордог гэсэн болж. Одоо 59 тэр 600 сая төгрөг суутгагдсан гэж байна. лаг боцоо өстэй. За энэ сонсоо. NC-ийн Kentucky Wildcat-ийн зөвлөлт John Calipari NBA-ийн үйлрэлд олон багууд авчих гэж чадаагаа John Calipari тусгалжуулагч охиныхаа охиндоо төсөөдрөө Twitter-ээр төсөөдрөө мэдчилгээ өгсөн юм байна. Охиндоо төсөөдрөө мэдв. Тэр нь охиныхаа төсөөдрөө бишээс. Охиндоо төсөөдрөө мэдв. Тэр нь охиныхаа төсөөдрөө бишээс. Хэдэн жилийн тайлбарлахад бодвол их сонирхолтой ирэлтийн мэдээ байл та гэж ерөөсөө чахаа үзэж байгаа цогтоо ямар ч ингэдэй байхгүй Юу ярьж байгаа гэсэн. Царихтны жигнэсээ нэгдэг байсан юм те. ямар ч ингэдэй Би бүр ойлгож бодсон. Саяны амар юм шүү дээ. Охиныхын төрс өдөр байсан гэж тэгсэн чинь охиныхын төрс өдөр биш байсан. Зайтай пост юм байна. Тэр би нэг аваач өгөө. Сая ялтын бичлэг гинт хэдэн жилийн өмнө бичлэг юудаггүй. Гинт нэг хүн надраа явуулаад би нэг үзчихээ. Манай чи юун дээр очиж шүү дээ. Comedy Lab дээр очиж тоглохоор болсон шүү дээ. Тийм үү? Тэр тийм шүү дээ. Танаа амарчин чи ирээд Оо чамааг бүр алт чирчээ явсан шүү дээ. Орсон үстэй. Чамааг чирцээ. За чи дийж очих. Очиж. Юу ярих вэ? Чамаг. 5 минут чамаг ярив. Тэрийг л үзтiin шүү. ястаа бүр амар юу очиж байгаа. NBA Talk-ийн дахин завсарлаж байгаа хэдэн орны дараа бид эргэж уулзахдаа хаан багт ивентдэг эргэн дурсахын болон хүргэх болно. Түүнтэй холбоолаад гоё сэдв биднийг хүлээж байгаа гэж. Хожирт бөмбөлөгтэй таныг сэргэн. Шоротос агарын бохирдлоос шалтгаалсан бохирдлыг арилгана. Таршил намдаан загтнааг арилгана. Нөхөр дурал хуваалц пиперо. More. Ham
Арилган банк. Монгол улсад 600 мянга гаруй хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Тэдний 46% нь цэвэр усны хангамжгүй байна. Хайраар цэнэглэлийн картын худалдан авалтын 10% нь цэвэр усны хангамжгүй сургуулиудад ус цэвэршүүлэгч түгээхэд зарцуулагдана. Хүүхэд бүрт цэвэр ус төсөл Mobicom. 99 гигабайт дататай урьдчилсан төлбөрт шинэ дугаарууд худалдан гарлаа. Mobicom. Back, what do you back, what do you Pepsi Black. Хожирт бөмбөлөгтэй таныг эсэргэн. Хүүхдүүдээ 10 стикер цуглуулад Том Синобико 20% хямдруулж аваарай. Үзэгчтэй та бүхэнд яг одоо иргэн тусах сайн байцгаанууд ч биш л дээ. Үргэлжилж байгаа шүү дээ. Сайн байх. Тэгээд гоё сайн байгаа шиг явж байгаа. Иргэн дуусч шүү дээ. Иргэн дурсах. Иргэн дурсахтайгаар энэ удаа иргэн дурсахтайгаар амар олон янзууд байсан л да. Тэгээд энэ 7 хоногт бас болж байгаа үйл явдалтай холбоо гэж бодсон. Энэ 7 хоногт ч нөгөө Houston Rockets Clippers 2 тоглосон. Айгүй ойрхон зэд 2 тоглосон да тий. Тэгээд нөгөө Beverly Westbrook хоёрын нөгөө хоорондын нөгөө дуэл яваад байгаа шүү дээ. Би манайхаар бол үхрийн мах тий. Энэ хоёрын хооронд үхрийн мах хизээрээс эхэлсэн бэ гэдгийг эргээд нэг дурсах юм. Мэдээж тэр нэг плей-офф 2013 оны плей-офф үеэр нэг мөргөддөг тэр үйл явдал мэдж эхэлсэн. Гэхдээ ер нь энэ хоёр залуугийн карьер яасан одоо хүртэл яагаад үйлдээд байгаа бүгдээрээ харцгаая. Иргэн дурсахад хамаг. Иргэн дууссан шүү дээ. За энэ хоёр ер нь бол энэ хоёрын үхрийн махыг удаж байгаа. За Patrick Beverly ингэж нэг хөл рүү н ороод Westbrook-ийг бэртээгээд эвгүүцсэн зүйлийг та бүхэн сайн санаж байгаа болов да. За энэ бол 2013 оны 4-р сарын 24-нд болсон плей-оффын 1-р шатны 2 дахь тоглолтын үеийн сүүлчээр завсралыг авах гэж байхад мөрөгдсөн. За энэ хоёр залуугийн гэхдээ NBA-д орж ирэхийнхээ өмнө яаж байсан? Ер нь бол UCLA-д 2 жил тоглосон Westbrook-ийн хувьд бол Аарон Афлала явсны дараа шууд юу харааны эрхийг аваад тэгээ freshman байсан Half-тай хамт маш сайн тоглож сүүлийн дөрөвт үлдсэн. Тэгтээ Derrick Rose-ийн Memphis хожигдож байсан. За улмаар мань хүн бол NBA-д өөрийнхөө нэрийг өгсөн. Багийнхаа ануудаас хамгийн түрүүнд буюу 4-р байраар сонгогдсон. За Patrick Beverly-ийн хувьд бол эсэргээрээ Чикагогийн бас одоо бүтээгдэхүүн NBA-д орж ирэх гэж олон ч удаа оролцсон болоогүй бүтээгүй Derrick Rose-ийн дард нөгөө дарагдсан. За Европын олон улсуудаар явсан Грек, Орос. За тэрнээс өмнө Украиний лигт очоод Слендакийн авраг авч ирсэн юм байна л бас. За Patrick Beverly боломж олгосон баг бол Houston Rockets. За Patrick Beverly энэ нөгөө нэг 13 оныхоо бэртэл Westbrook-ийн өвдгийг мөрөхөөс өмнөх нь ерөнхийдөө Houston Rockets-ийн гарааны 5-д орсон тоглогч болцсон байсан. За тэгээд яагаад мань хүн тийм өсөглөн тоглодог вэ гэхээр би нэг л хурдтай тоглодог гэж өөрөө хэлсэн байдаг л да. Тэгээд нөгөө тухайн тоглогч завсралга авах гэж байна уу хамаагүй байна уу би бол өвгийн таслахын төлөө л араас нь явнаа. Би бол нэг л хурдтай тоглодог гэдэг. Тэр бэртлэгт мэдээж OKC-гийн магадгүй авраг хамгийн сайн боломжийг алгасангүй 13 онд ч болохоор нөгөө дахиад Майамид эсрэг гараад ирнэ. Гэхдээ нөгөө 60 онцлогтой байсан тэр үлрэлтээ. Хардныг явуулсан ч гэсэн Ibaka, Kevin Martin, Sefolosho гэдэг гоё баг байсан шүү дээ. За тэгээд тэр мөчөөс хойш энэ хоёр нэлээд олон удаа энэ мөргөлдөөрүүд нь явсан. Энд нэг Steven Adams хариуг нь авч байгаа та нар харж байгаа байх. За энэ хоёр бол би биендээ бол дандаа үг ерөөхдөө шийдсэн. Олон ч удаа таарж бас тэрнээс хойш. Тэгэхдээ нөгөө шалтгаанаас болж байгаа. За энэ чинь тэгэл миний эсрэг хэдийгээр нөгөө 40 оноо авсан ч гэсэн 34 шидэлтээр 40 оноо авсан байж. Тэгэл тэгж байгаа.
Тэнгүүд Russell Westbrook болохоор нэг нөгөө хүүхэд бүүлж байгаа юм шиг үлдэх гаргадаг байсан. Яагаад тэгж байгаа юм гэсэн чинь жоохон хүүхдийн эсрэг тэгж л тоглоно шүү дээ гэдэг ч юм уу те. Энэ би нэг их өдөжсэн л да. За хамгийн сүүлд ер нь энэ 18 оны 10 сарын 30-нд яг одоо энэ хүүхд үлгэж байгаас ариуг нь бас барьж байгаа юм чи Beverly. За энд хөлрүүн бас орсон. Яа. Энэ болохгүй байна. Энэ хийвгүй. За энэ ч Westbrook шууд нөгөөхөө бодоол дайрсан. Beverly өдөөс нь юу жилсэн байг вэ? Тэр олон жилийн өмнөх юм марталтаа чи гэж хэлсэн байдаг. За Beverly нэр бас л өөрийгөө өмөрсөн. Би зүгээр бөмбөгний араас харсан. 7 жилийн өмнө штэ нөхөр минь наадхаа одоо марталтаа гэсэн. Ер нь бол мартцсан хүн Beverly юм шиг байгаа юм. Дандаа эргүүлээд нөгөө сануулдаг хүн Westbrook юм шиг байна. Дандаа. Тэгээ Russell хувьд бол тэр бэртэл чинь өөрийнх нь нөгөө Iron Man гэдэг статусыг алга болгосон шүү. Тэр бэртлийг автал маань хүн нэг ч тул дэмжээгүй байсан. Дээрээс нь OKC-гийн авраг авах жил магадгүй юу авраг авсан бол OKC одоо ингэ задрах уу мэдэхгүй шүү. Дүрэнд үлдсэн байх ч байсан юм билүү. Тэр жилдээ Miami их гурвыг хожно гэж хэлж байгаа юм биш л дээ. Тэгтээ юмыг яаж мэдгүй зүгээр хэрвээ гэж бодвол те. Энэ хоёрч бас тийм олон удаа нөр таарах хэвээр хоёр байсан. Бэртлэгийн плейс болоод бас олон ч тоглолтууд төр хоорондоо хамт суулж амжаагүй юм билээ. Гэтэ одоо бол энэ хоёр анх орж ирсэн занга хоёлаа засаагүй. Нэг нь мэдээж нөгөө чичрээ гэдгээр алдартай, нөгөөх нь бол 100 донохоо гэдгээр алдартай. Тэг яагаад Патрик Бэверли 100 донохоо гэдэг очиж авсан? Яагаад ийм арга барил болж игэл дахиж хизээч Украиний лиг рүү явж Slam Dunk-д оролцох хүсэхгүй гинэ. Дараагүй ч тэр чинь ажил хайгаад ажилгүй байхыг хүсэхгүй учраас бүр ингээд те талбай дээр секунд болгон өөрт нь маш чухал ханддаг учраас өөрийнхөө хамгийн сайн чаддаг зүйлэр тийм. Тэгэхээр энэ чинь хоёр талтай асуудал байна л да. Яг харахгүй тэр гэрэлтэлт бол үхээр OKC-гийн плей-оффын боломжийг алдсан. Магадгүй бүр нөгөө дараа чи OKC-гийн нөгөө задралт хүртэл нөлөөсөн байж болно. Би энэ гэрэлтэлт. Нөгөө талаар бол бүгдийн Патрик Бэверлиг өмөрнийг бол Бэверли бол угаасаа тэмцэх чанартай хүн. Талбай дээр тайм аут авна үгүй нэ хамаагүй бөмбөний араас дайрдаг угаасаа ийм хүн албаар гэмтэй гэж бодог баг. Гэхдээ 2-3 удаа өвдөр нь очих гэж мөрөгчээс үлдийг харахаар үгүй ч юм шиг. Сая энэ баг давтагдсан шүү. Бас юу болсон. Надад бол Бэверлиг нь үл харгас санагдаад байхгүй. Өөрөө энд ажилтаа байхын тулд хичээж байгаа байж өөр нэгний амьдралыг алах гэдэг байхгүй. Бид нар одоо зөвхөн заалан тоглож байгаа найз бүхтэйг одоо ингэх бол бас нэг асуудалтай. Энэ чинь энэ хүний бүхэл бүтэн амьдрал гэр бүл нөгөө банк санхүү бүх юм яваад байгаа те. Өөрийнхөө төлөө бусдыг золиослох гэдэг байхгүй. За тэгээд Clippers руу нэгэн яриагаа орсных. Энэ 7 хоног Clippers шинэ хослоо хүлээж авсан 7 хоног болоо Kawhi Leonard, Paul George гэдэг хоёр тоглогч Boston Celtics-ийн эсрэг дебют тоглолтоо хийсэндээ хамтдаа анхны дебют тоглолтоо. Тэгээд тоглолт чангахан болсон. Бостон тим амархан хожигдохгүй гэдгээ тоглолтын эхнээс мэдрүүлж байсан. Энэ хожигдохгүй гэж бүр хожицсан явж ирсэн юм байна чинь. Яа, тайсыг байхгүй болгосон Kawhi. За яах вэ? Талбай дараа нэг болгоод өгдөө тий. Энэ дээр л үлгээгүй буруутсан тий. Тий. Сая бөмбөг цагт хүрээгүй байсан шүү дээ. Энэ ингээд тоглолт иргэсэн шийдэл. Лүү Уильямс. Лүүч одоо баглж ин дөө. Лүүгийн тоглолт бага одоогоор тэргүүлсэн. Kawhi, Paul George хоёрыг тийм даврагаагүй шүү дээ. Тий. Яа. Энэ гоё байсан шүү. Янз. 87 тэгж байгаа шүү дээ юм үед шидэхтэй. Багад оног тэнцвэрлэх бол илүү гарах. Энэ ороод баг 90 болсон баг. Тийм баг. Өстэй. За ингэ овертайм. Яг нь сүүл тонч боломж Clippers байсан. Тоглолтын төгсгөл бөмбөг Kawhi Smart Kawhi дээр. Kawhi сайн арай л холон шидсэн л дээ. Энэ тоглолтод Paul George Leonard дээр тийм сайн хувьтай бол довтлоогүй шүү. Хамт тоглосон 90 30 болохгүй тохиол зөндөө харагдчихсан. Beverly-ийн тоглолт 16 сан барах юм тий. 2 удаа 3-аас маш чухал удаа 3-аас байсан. Одоо энэ ер нь нөлөөлөл цаг ингэж байгаа шүү. Болон зогсож байгаа бол сул өгөх юм бол алдахгүй. Тэгээ энэ уусаад Beverly-ийн сул гарч байгаа юу? Угаасаа Kawhi, Paul George, Lou Williams гурийн талбай дээр байгаа л нөлөө. Brad Stevens-ийн гоё хөлбөр. Яа, миний араас гайх юм шигтэй. Манай нэрээ үнэхээр хамаал Smart-tel тогч дөө. Хоёр Smart бол зүгсэн шиг Beverly Smart шилдэг юм болчихгүй Beverly биш. Beverly ч хүн гэмтээч гэдэг. Арай блокцтай. Энэ бол амар юм. Kawhi-ийн мэдрэмж нь бас амар юм байна. Нэг тоглолтын эцсийн мөчөд Clippers за нөгөө хамтаа тоглосон тоглолтын эцсийн мөчөд Clippers юу яла хамгаалтаар ажиллавлаа. За удахгүй бид нэгтэй тэр талаар дахиад ярина. Paul George, Kawhi хоёр хамтдаа
Энэ мөчийг бид нар за 2 сар хүлээлээ шүү дээ. 2 сар хүлээсэн гэхдээ нөгөө айц хүйц гэл нэг эдрэн хэлээд ихсэн. Тэгэхээр тэр айц хүйц үнэхээр бодитоор юм байна тийм үү? Энэ чинь учраа олоогүй өнөд юм байл шүү дээ. Өнгөрсөн доор. Учраа олохлоор юм чинь ихний тоглолт шүү. Тэгвэл энэ хоёрыг талбай дээр зэрэг байхад баг нь 18 нэмэх 11 оноотой гэдэг чинь өөрөө хангалттай байхгүй. Хойлоо байхгүй. Ер нь бол хойлоо баг, хойлоо л үр дүнтэй. Хойлоо байхгүй хасах нэг Clippers угаасаа сайн баг. Сайн баг. Угаасаа сайн. Тэрэн дээр нэмэх 11 нөлөөтэй 2 супер одоо байхгүй. Хамгийн амар нэг юм байл. Яг оноо тэнцүү яваад яг сүүлийн мөчт. Яг хойлоо тэгэл нэг хамгийн гол үнэ хамгаалах. Тэгэл за Хьюстон өчтөр бид тэр тоглолтыг бодохгүй ярил л да хэрвээ дараалал ч юм хэлсэн бол. энэ даалга бах юм. За сая Бостон блоклсныг хэлээ. Монголоор өчсөн байгаа. Францаар биш. Rockets Clippers гэдэг байна да. Rockets Clippers Бичиг үсэг Rockets. Бичиг үсэг жоохоо. За тэр нь орё да орё. Уг тэрийг одоо ярих гэж хэлээдсэн байхгүй. Орё. За одоо юу гэнэ хоо дорч. За Beverly Westbrook хоёрын тоглоо. Lou Williams юм. Энэ хоёр гэхдээ бифцээ. Энэ нөгөө гоё өмсгөл өмссөн шүү дээ. Битгүй байж чадахгүй хэл тоо. Талбайн голын бичиг энэ төр. Амар харагдаж. Swag. Lou Williams ихний ягс оноо авав. Тэ. Оноо авах. 2 дугаараас 26 оноо. Аим шигтэй. За 4-4 Рас Хьюстон 3 оноогоор илүү гарцсан байна. Би шинэ тоглолтод Хьюстон хожлоо гэж бодсон шүү. Энэ шиг. Энэ амар тийм. Дэндүү. Энэ бол Reggie Miller уг нь тогтмооны алдаа байж болохоор байсан. Тэг ингээд 6-аад халдгаа гарч байгаа ш Патрик. Аим шиг. Тэр хожчлоо гэж бодсон. Бүрийн шийдэлд ороод хожлоо гэж бодсон. Яа. Энд дээр бүр Travis Scott бүр Галзуурчсан. Тэгсэн чинь амар толтсон. Тэгсэн чинь PG. яа явжнаас. Хийхгүй байж сайн нэг хэвчтэй. За ингээ 2-0 Хьюстон нөгөө талд блоктуулна. Лүү Williams блоктсон уу? Капелаг. Хин контр жамаг л тий. Лүү Williams блоктсон. 3 сонголт бас найдвартай. Тэгээ шийдэлтэй ёо. Хамгийн амар 3 дахь сонголт нь клач тоглолт. Тэр аягүй хэцүү тий. Түүхэнд хамгийн Тэгсэн чинь энд дуусаа үеийн дөвлж амар дуулсан. Энд бол яхахгүй алдаа байлээ. Кавай тэр 100 гар орцсон байгаа зү ирүүн. Кавайн 100 гар оруулсан байлээ л дээ. За ингээд за ингээд бол сайхан тогтсон. Тийч та сайн хамгаалсан шүү. Яаж дах юм бэ гэж. Тэр энэний сэдвүүд яаж болох? Үн чи кавай шүү дээ. Энийг алдахгүй л те. Энийг юу ч л. За одоо ганц тэрний шийдвэр гаргана да хараа. За ингээд 1 онооны зэрэг байгаа. За энэ чи хэлээд байгаа. Энийг тэрний шийдвэр. Энийг хэлээд байгаа. 5 секундд байгаа шүү дээ. Дахиад нэг ротейшн явж болно шүү. Эсвэл оролт. Энийг хэлээд байгаа. Эсвэл алдаа авч болно. Энэ дахиад блок. Хамгийн гол тэнгуудад буцаж очиод тэгээд алдаа 6 авчих гэж дахиад Westbrook. Гүү тэр чинь ингэсэн. Би одоо яг тэрийг танаар тарьж өгье заа. Би яг энэ тоглоос миний авсан хамгийн гол юм тэр санагдсан. Houston Rockets-ийн яг тэр Westbrook сайн шийдэлтэй шийдлээ. Шийдээд алдангууд бүгд ингээд тэгээд тэ новш гэж тэ. Уул нь бол хэрвээ багийн хураамж өөр байдаг бол гэс ч алдаа гэж байгаа байхгүй. Нөгөө үед нь Westbrook ганцаараа очиж алдаа гэж байгаа байхгүй. Тэгээ өөр гайхаад нөгөө үед рүү гайхаад. Яаж та нар алдаа ихгүй нөгөө үед нь бүр хайцчихгүй. Тийм байсан. Энэ яг анаадмар айгуу тод анзаарчихсан. Тэгэхээр эн чинь нэгсэндээ Westbrook өөрөө энэ багийн уур амьсгалыг буруу шийдвэрээр эвдээд байгаа юм байна. Нөгөө үед нь бас эсрэгээрээ Westbrook-ийн арыг даасан юм харагдахгүй байна. Усан James Harden баг хэвээр хэлээ. Тэгэхээр гол энэ асуудал плей-офф хүртэл өөрчлөлт хүл байна. Тэр Houston бол амар байгаа шүү дээ. Houston амар байгаа шүү дээ. Том хоёрыг бол хамгаалалт амар байгаа. Довтлогоо амар байгаа. Гэтэ зүгээр юуныхаа хувьд үзэх юм бол сая ихтэй яг сулраа шидсэн шүү дээ. Уул нь бол биш ээ. Westbrook энэ үйлрэл энэ тоглолтын турш энэ үйлрэлийн турш шилдэг тоосох шүү дээ. тоосох. Тийм. Нэг тийм тесрэлтний өөрчлөгдсөн, юу нь өөрчлөгдсөн. Би бол ингэж бодоод өсөрдөг хэмжээ нь өөрчлөгдөж өмнө шийддэг байсан нэг өнцгөөс биш өөр өнцгөөс шийдээд байгаа болохоо Тэр хоос хоёр алхамтай ингээд бур байгаад бас алдсан шүү дээ. Тэр дээр бол сайн хамгаалт байсан. Сайн хамгаалсан. Мөрөгч нь гэж боохсон шүү дээ. Гэхдээ тэрийг бол ерөнхийдөө хийдэг шүү дээ. Зүгээр яг энэ тоглолтоос Бостны тоглолт, Clippers-ийн тоглолтоос нэг зүйл харсан. Clippers-ийн хамгаалалт тоглолтын төгсгөлийн мөчд ямар амар юм дуусаа. Тэгээ одоо плей-офф хамгаалалт дахиад энэ чинь энерги нь хоёр нэмэгдэн ямар амар юм бэ. Тэгэхээр Clippers аварга байл та.
Магадгүй. Clippers авраг авахгүй бол тэдний хувьд алдсан үйлрэл болох нь тийм л өдөр бид харж байна. Ямар баг апсет хийх вэ гэдэг бодоод Lakers апсет хийх үү Clippers-ийг. Тэгээ Houston апсет хийх үү. Lakers апсет хийх үү. За ингээд бодъё. Сая James Harden ингээ ганцаараа бөмбөг ингээд аваад ороод ирэхэд шууд Paul George, Kawhi Leonard тоглолтын дараа ярьсан байсан шүү дээ. Би өмнө хизээж юм хамгаалалтаа нүр тулжсангүй. Paul George, Kawhi Leonard гэдэг лигийн хамгийн шилдэг элит урд жигмын хамгаалагч хоёр ингээ зэрэг хүрээд иж байгаа. Тэр хүн бөмбөг аль болох хурдан л гаргах. Баг болгонд Clippers 3 класс тоглож байхгүй шүү дээ. Нэг юм уу хоёр л байгаа шүү дээ. Хоёр байгаа дээр нь за Kawhi хин нэгэнтэй давлж ирээ Paul George нөгөөдг нь авъя гэж бодлоо л та. Тэгэхэд Clippers-ийн хамгаалалт бодтоор аюултай байгаа. Тэгээд айдс үз. Давхар хамгаалалт хийчээд буцаа шилжихтэй тэр Kawhi Paul George-ийн гүйлтүүд нь ямар хурдан зүг шийдвэр гаргав. Тэгээд цаа дээрээс нь энэ харал та. Kawhi хоёр чиглэлтэн дээр хоёулын дээр блок хийж дуусгалаа. Зөв нэг хамгаалт хийгээд тэрийг яаж байгаа вэ? За энэ арга хоёрын асуудлыг харуулж байна уу? Гөө энэ зүгээр Clippers-ийн хамгаалалт гоё юм болсон тий. Тэстэй гоё. Хүү аавыгаа хөөдөг. Гэтэ одоо тэрнээс очоод аав хүү байхаа болцсон юм шүү дээ одоо. Энэ дээр сая илт бичсэн байна дөө. Зогсоохын аргагүй хамгаалалт биш довтлогоо гэж James Harden довтлогоо нөгөө талд нь хөдлөшгүй хамгаалалт гэж Clippers. Lakers Clippers хоёр биш. Rockets Clippers хоёр бүсийн финалд хараасаа гэж би үгсээд байгаа юм да. Бүр амар гоо зурлал. Clippers-ийн эсрэг зөвөр миний харж байгаа. Магадгүй Lakers Clippers хоёр үсчихвэл тэ. Clippers-ийн эсрэг өндөр тоглогч гэж байна миний бодлоо. Одоо Clippers-ийн эсрэг би Lakers-ийн одоо тоглолтыг амар хүлээж байна. Anthony Davis, Dwight Howard үнэхээр том залууж байгаа. Дээрээс нь Sixers-ыг бас амар хүлээж байна. Тэгээд Milwaukee Bucks-ыг бол Cleveland бол хамгаалж байгаа. Anthony Davis болон Joel Embiid, Al Horford, Ben Simmons гэсэн тоглогч нар дээр ямар нэгэн байдлаар mismatch үүсээ. Хойно ганц зүүбацаас ойлголтон байхгүй. Яг энэ хоёр багт л нэлээд шанс аа. Бусад энэ жижиг тоглогчтой багт бол жоох хэцүү билээ. Clippers. Үнэхээр хэцүү. Яг би бол яг санал хэлээ. Зарим хүмүүс ингэж ярьж магадгүй. Сая OKC-д тоглосон Steven Adams байсан Rockets-тэй тоглоход Capella байсан гэдэг. Тэдний тоглолт нь бол яг өөрсдөө довтлооны санаачлаггүй төгөлөөр. Тэг ямар ч тийм нөлөө алиби юм дэл. Тэгэхээр одоо энэ яг Lakers, Philly өөрийгөө Торонто ийм хүү багуудыг довтлооны санаачлагтай төвтэй өгөөд. Сайн төвтэй баг эсрэг Монтрес хайрал сайн тоглож чадахгүй хаад. Бас нэг хүчин зүйлс дөрөв дэх хүчин зүйлс. Дөрвөн хүчин зүйлийнх нэг нь байхгүй болчихлоор гурван хөдөлгөөртэй очих. Тийм бас нэг асуудал. Өнөөдөр хайрал 31 он авсан шилгэнээс. Тэгсэн тийм нэг байна. Ийсэл боллоод байгаа юм л та. Тэгээд үгүй яг энэ Rockets эсрэг болохоор яг үндэ Capella-гаас гараг байхгүй. Одоо өнөөдөр юуны эсрэг тоглосон юм бэ? Clippers чинь. Муу баг. Тийм муу баг шүү дээ. Тэгэхээр Монтрес хайрал. New Orleans. Тэгэхээр тэгж байгаа. Тэгээд энэ зөв анзаарвал Lou Williams тэр зүүн тал руугаа унжиддаг. Ингээд тэр бүр төгсөрч. Энэ төгс бүр ингээд ерөөсөө Lou Williams зүүн тишгээ зарлаад орох юм бол ер нь тэгээд ойлгомжтой. Бүр ингээд тодорхой болц. Тэнгүү тэрийг нь одоо нэг Clippers-ийн тайлбарлагч нар одоо энэ жилээс гэхээр бүр Clippers-ийн тайлбарлалтад бид олдыг үзээд байгаа л та. За Lou зүүн тишээ залуу явангууд нь 2 оноо гэж хэлсэн байгаа байхгүй юу? Тэгээд тэр 2 оноо болж байгаа байхгүй юу? Эсвэл алдаач юм. Ямар нэг ашигтай юм болцсон бэ? Эдрийг сая зүг гэдгээр сайн сандарч байдаг. За саглавын идрээ. Энэ бол идрийг хүсэн үлдсэн сэдв баха. Одоо чиггээ сандар заа яа. Чи чиггээ сандар гэсэн чи юу зөө. Саглавын сандарч гарч. Саглавын NBA-гийн түүхэнд 13 холын зайн шилэлд оруулсан 3 дахь тоглогч. Стефен эзэлсэн. Clay Thompson. Clay гүйтсэн, удахгүй гүйтсэн. Чи яг ингээд нэг тэгээд явахаараа магтаад гоё хэлж яах чи манай бүүсийг ярьж ин ба чи. Бид магтаад сугаасуу. Биш би магтаад байгаа байхгүй гэдэг. Чи тэгээд 13-ыг эзэж ярихгүй да гэж. Харин бүүсийг бол дахиж ярих магадлал байна. Чи 13-аас Заклевын энэний өмнө чи дугуй байдаг бааж ядаргатай. Заклевын энэний өмнө тоглолтод нэг хамгаалтанд 2-3 дараас алдаа гаргаад Jim Boyd нь сэлгээнд суулгацсан юм байл л шүү дээ. Тэгээд тэрнийхээ хариуг төгс сурлаа тийм үү? Үнэхээр аимшигт. 17 шидэд 13 шүү дээ. Яа. Одоо 25-6 James Harden шийдсэн бол хамаа гал. Энэ л аимшиг. 17-аас 13 байхгүй. Одоо энэ логон дээр шийддэг шийдэлтэн байна. Тэгээд оноогоор бол дандаа бүү сужигдж явсан. 2 дуурайгс. Тэгээд 7-8 оног барих гэж бөө юм болсон. Энэ шийдэлтэй яа. Энэ бүр арай л степ боос. Steps. Самбард хийж бич яа. За баачи битэн бүүслэр юм байна чи. Энд дээрс copyright time сайн тоглосон.
Коби Войт цэлгэрээс угаасаа гайхалтай. 28 Эцэг гараа дарах юм бол хүлээгээд байна одоо энийг. За энэ чинь ингээд Девонта Грэмиг бүгд нийлж байгаа гурдаа тасалсан. Энд Мармонос мэдсэрэг оцорцаараа хөл алдаа. Яа энэ гой шийдэлтэйсэн. Тэгэхээр зүгээр. Тэгээд үгүй баяр үрхээс үрээ авахгүй одоо. Бүгд таслаач байгаа шүү. Тийш гарах юм шаардлага байна уу? Зүр Гараа тий бүр. үнэхээр мэдэрсэн өдрөөрөө. Үнэхээр Тэгээд хамгийн сонирхолтой үйл явдал энэний араас болсон. За одоо энэ дээр нэгт яг гарахгүй болох л та. одоо чи ярьчих. Тэр бичлэгийг бээр оруулах гэж найруулж хэлчихэж байгаа мартчих. Юу гайхууд явуул. Бүүс одоо энэ чинь дараа нь хин бүгд таслаа хождог шүү дээ. Бүүс хождог шүү. Жим бойл нь баярлал талбай дээр гараад ирдэг. Бүгд очихгүй. Хин ч нөхгүй. Тийм. Нөгөө хэд нэг хоорондоо баярлаа. Гэхдээ хин нүлээ бүр баг бойл руу баг муухай харж шаарлаа л те. Тийм аа. Яг тэр өмнөх тоглолтын дараа тоглогч нар нэлээд хоорондоо ярилцсан юм шиг л. Жим бойл нь ч угаасаа буруу шийдвэр аягүй их гаргадаг. Тэгээд бухимдлаад илэрхийлж илээ саяны очлоо. Тэгтээ харамсалтай нь жим бойлыг явуулахгүй шүү. Бүүс өдөр зугаа. Манай бүүсийн хоёр тэнэг идэж явуулах. Манай бүүсийн эзэн нөгөө хоёрыг идэж явуулах. За. Ийм сайхан баг байна. За яг бай. Танаг асуудалгүй плейофф үстэй. Асуудалгүй үстэй. Бүүс дажгүй байгаа дажгүй. Easy. Коби Вайт майт дажгүй байлээ тий. Warriors-оос дээр бичиг. Тэр чинь таар шүү. Тэгээд За нэвтрүүлгийн төгсгөлийн болон одоо баажа маань нөгөө өмнөх өдрүүдэд нөгөө ажилтаа байгаад асуултаа бэлдэж амжаагүй. Тэгээ угаасаа баажа угаасаа бэлддэг. Манай нэвтрүүлгийн статистикээр энэ үйлрэлд ажиллаж байгаа хишигт дүү маань бэлдэж гэлээ. Тэгээ хишигт маань өнөөдөр сонирхолтой 8 асуулт хэлгээсэн байгаа. Тэрийг нь би асуучих да нэг цаарц учраас хэд орон дараа let's play. Тэгэхээр баажа ах шиг. Бид намайг жууч хальт би бааж ингээд өдөө дээрээ тогтоохгүй ингээд хэлээ болтгүй унтцаа ингээд тий болно болно. Тэр бол хийх юм шиг. штор гараад байгаа. Дээр нь яриад. Энд тэрийг ойлгохгүй л. За баажгаас эхлэе. За баажгаас. Яа цаанаас эхэлдэг. Үгүй чамаас эхлэе. Дандаа надад эхэлж байгаа юм. Баажгаас эхлэе. Ийм тоос нөгөө дөрөмчин зөв ойролцсон хүмүүс төр хитнүрг явчихж байгаа байлаа. 10,000. 10,000 өгч. Тэр чинь тэгээд бүр нөө яац шүү дээ. Амарч шүү дээ бүр авсан. Амарч болгосон. Амарч мөр 50,000. Чичигтэй амарч юу гэх яа нэсэн. 50,000 өгнөс өөрөөсөө. За. Чи одоо тэгэхээр ондоо чи асууж байгаа чи өгнө шүү дээ. Оо тэгвэл маань чи асуулт. За би асууж. Одоо юу манай юунаас хоромтлаас гарна. Зүгээр. За. Би За 50,000. За 50 бити тим 10 мөр гэж чи. За. Өчтөр За ихний асуулт. Хоёр асуулт асууна. Ихний асуулт. Сэлэнг явж ирчих. Буруу хариулах юм бол шийдэлтэй мэдж байгаа те. Шийдэл нь юу? За тэрийг бол чи чам цонгол өгнө. Буруу хариулах юм. Итгэн зогч. Гүг буруу хариулт. За дөрөөл л очиж байгаа санд. хамгийн гол энэ асуултууд нь амар энгийн учраас 3 секунд дотор хариулт авах шүү зөө. Дэл Корегийн хүргэн хинбэ? 1 байж. За өөстөр 3 секунд. Амархан асуулт. Ли гэж шүү дээ. Дууссан. Би зогчихгүй. Гэхдээ ли гэж хэлнэ шүү дээ. За би энэ малгайг өнөөдөр авчирсан санаандгүй тохиолдол биш байхгүй. Энэ малгайг өмсөд би Lakers дуртай гэж нэг бол хэлэх, нэг бол эдрээгээр цогтуулах. За юу? Яг ийм мухай видео яа. Би Lakers дуртай гэж хэлэх. Эсвэл нэг өмсөд цогтуулах. За. Аяах. За хурдан. За. Ортгоо штэ. За бааны дараагийн асуулт. Зөв байсан. Би чинь танаа хүргэлтэй. Шууд гэж юм бадмалтай биш. Хүрсний юм багтай. Гүү амархан асуулт. Өнөөдөр камер амархан асуулт. За хоёр дахь асуулт. 3 секунд шүү дээ. Эдрэг бол би зөвхөн зүгтэй. Гоут гэж хэм бэ? 1. Гоут гэж хэм бэ? 2. Майкл Джордан. Йоо. 3. Гоут гэж юу? Яма. Майкл Джордан бол инүү. Саксны нэмэ болно шүү дээ. Гоут гэж Яма. Юу юм ярьчлаа шүү дээ. За зүгээр Яма л да. Инүү. Харин тэр асуултны албаар бодлоо. Би хизээ чинийг зүгхгүй. За зүгээр. цаг дуусна. Ой. Өчи бити түүцаа өөдөө заралта. Өөрөө шилдэг авч. Харин тийм. Энэ араагүй байна. Хөтлөөд байна. За дараах нь идрээ. За яг ижлэхийг шийдчихсэн. Гөөд гэж ямаа л да. За гэж хинбэ гэж хэлсэн асууж байгаа байхгүй чи. Идрээ 3 хариулт 3 секундтэй бас ялгаагүй. За. Крис Бош хэдэн хүүхэдтэй вэ? 1 2 3
Яа, за 3 дахь 5 шүү. Яг асуух чи дүү 1 2 3 4 5 гэдэг гэж бодож шүү. 5. Наач биш шүү дээ. Нэг тавьчаа 3 секунд хийж хариулт гэж бодож шүү. 3 секунд болно шүү дээ. 3 секунд 5 гэдэг Крис бол. 5. За эдрээ ингээд 50,000 төгрөг өгсөн. Би өмнөдөө бас 50,000 төгрөг өгсөн. За, хоёр дахь асуулт. Эдрэг болохоор ямар. Энэ дээр уннаа байж одоо байж. Чи зүхтэн заяа. За тийм. За, би энийг үсч. За эдрээ. Чи яриач тийм юу За, сонсоор би шууд тоолоод өгсөн шүү. Одоогоор тогтуулна шууд. Америкийн нэгдсэн улсын бус хэдэн тоглогч NBA-д байгаа вэ? 1 452 200 108 тоглогч Легоноор тоглож байгаа гэж. Наач ганц над дээр ирсэн. Наач ганц над дээр. За эндээс эдрэг гоё деталь харуулдаг гэнэ. За Lakers би Los Angeles Lakers багт хайртай гэж хэлсэн. Би шаардсан. Энэ камерад орж байгаа. Итрах чи юу ч хэлж. За чи ийм нэр итгэхгүй юм уу? Би Lakers багт хайртай. Би Яа. Lakers багийн төлөө тоглодог. Premier League Lakers Champions. Yes. бүх шимийг суудал дээрээс шараад. За тийм ээ. За тийм ээ. Бинко. Би сонсоор заяа. Би бол өндөр нуруулаг сайхан залуу. Намайг хүмүүс домогт Карим Абдул Жаббартай адил гэдэг. Би хин бэ? 1 2 Янис. 3 Кайл Кузма ингэж хэлсэн юм байна. За, бажи цох. Эсвэл Lakers аль нь? Яа, чи Бостон юм шүү. Бостон юм. Чи барьж штэ. Юу яриа шүү. Яа нэг өөр их нэг дий байх юм. Гоё л авах шүү. Гоё л багш тайлан за. Би юу хэлэх юм? Одоо Кайл Кузма би чамд хайртай гэж хэлсэн шүү. Би бүр Кайл Кузмад бүр хайртай. Хамаагүй л Lakers-ийн малгай өмсөж байгаа тийм. Би бүр тааруулж Lakers гэж хэлдэг. чи. Бааж чи болооч. Оо таалаад хэлэхөө. тий. Инстаграмыг би даах туртай. Кузма чи бол үнэхээр гоё залуу шүү. Гэтэ чи бол хамгаалахгүй. Гэтэ чи бол үнэхээр гоё За залуу. болсон. Хараацтай. За одоо бол их баярлалаа. Чи ямар ч юу байхгүй мөн ч одоо. Юу? Хүнд чи нэг итгэл үнэмшил Кузма гэж штэ. Итгэл байхгүй биш. Эдрээ бол Чикаго Булс мус. За дараагийн асуулт. Дараагийн асуулт. Би Los Angeles-ийг За сонсороо. Коби Брайантын эмээ түүний нэг тоглолтыг амьдралдаа ирж үзсэн байт юм байна. Тэр тоглолтод Коби хэдэн он авсан бай? За зүг байлаа. 50 цаас. 50,000 төгрөг. Кобигийн Баярлалаа, Коби. Кобигийн тоглолтыг ганц удаа үзсэн. Тамалаа. 2006 оны 1 сарын Өгч тоо. 1 сарын 22-нд Торонтогийн эсрэг хийсэн тоглолтыг ирж үзэж ирсэн юм байна. Баярлалаа Коби. 50,000 зөвсөн баярлалаа. За. За баярлалаа. Өгч байгаа даа. Хараацтай та нар ийм хүмүүс юм уу? Би Los Angeles гээгүй шүү дээ. Би Premier Concrete League гэсэн баг. Өмсөж байгаа байхгүй. Найзгаа шим гоё малгай өмсөж. За баярлалаа. Энийг нэвтрүүлгийг үзээд манайх намайг яг ямар багтаа үнэ. Үнэ шүү дээ. Үнэ. За одоо чиний шоу чи Golden State Warriors энэ биш юм аа гэж дахиад энийг явуулаач энэ юу хаанаас орж ирсэн юм бэ? согт юм аа. За баярлалаа. Асуулт нэг л удаа хэлсэн шүү дээ. Тэгээ 3 тоолно. LeBron James-ийн том хүүгийн аавынх нь том хүүгийн аавыг нь хэн гэдэг вэ? 1 2 LeBron James. За, LeBron James. За, уучлаарай гэхдээ зөв хариулт чинь зөв байлаа. Даанч 3 секунд. За яах вэ? Хайцсангүй. Бааж цох. Малгай авсан. Одоо их хараа шууд ингэ одоо. Одоо хэлүүлээ шээ эсвэл зогтуулна заяа. Баажаас нэг хүн зогтмоор шүү дээ. Би хэлж байна. Би Майамитиг үзэн яддаг гэж хэл. Юу вэ? Гүг чи яриач согт юм аа шинэ гарын амаар. Баясаа ингэж чи үг хэлэхгүй те. Чи бол ингэж шүү те. Тэгсихнаа. Нэрэ болчих. Чи нөгөө энийг хийн шүү дээ. Баясаа энийг хийн. Шинжээнэ шүү дээ. За сүрий асуулт байсан. Энэ бүр заваарсан юм. Заваарсан юм боллоо. Гэтэ баажид миний найз зөрөгтэй гоё болоо. Тэр хамаагүй. Би бол хэдэж лэг гэсэн маа. Би хэдэж лэг гэсэн маа өмсөхгүй. Би хинээс гарын үсэг гуйж байгаагүй. Цаасан дээр гарын үсэг бидэнд ямар хэрэгтэй юм бэ гэж хин хэлсэн бэ? Дон мэдчихвэ шүү дээ. 2 Дон мэдчихвэ шүү. 3 Jordan. Майкл Жордан ингэж хэлсэн. За малгайгаа өдрөө.
За одоо ерөөсөө ийм сонголт байна. Нэг бол идрэгийн цох, нэг бол баажгийн цох. Тийм байхгүй. Манай хэлсэн шүү дээ. Нэг л удаа. Миний хөө нэг чаг шүү. Тий. За алис Баажийн зохиолгүй шилдэг үлээлтэй. юу юм бол 50,000 төгрөг чинь Юу ч юм хоёр юм биш тийм ээ. Гүн байж тээ. Шууд ууч чууд штэ. Ийм хамаалагчийг яваа гарлаа юм байна. За гэс интернет миний хүн. За бааж за. Нэслүүлч за нэслүүлч. За нэслүүлч. За. Яг вэ. Яа. Бас авцгүй. Ихтэй аваад. Таксигийн бүгдийг тэрийг үлдээ. Тэр идрийг 40 дугаар дээр ялтах юм. X-ээр 40 дугаарыг дараа ийм үнийн үуч болов. За. NBA Talk-ийн 5 дахь дугаарыг хүрээд өндөрлөлөө нэвтрүүлэх явуулчихсан. Баярлалаа. Эх 7 хоногийн энэ цагтаа бид эргээд уулзах болно. Удахгүй манай баажгийн шинэ жилийн За. Би төгөр дамжуулж халтур аваад Байсан уу юу надад давхад амар байсан дэсийг одоо болоо